За баж ялтын эльж дугаар та бүхэнд хүргэж бэлэн болсон байна. Манай өнөөдөр нэвтрүүлгийн хамтлаг хүндтэй зочин ирсэн. Тэгээд Монгол улсын аваач үчигчэн жүжигч хатан жимгч манай үрдсэн ирсэн байна. Урилгын хүлээ авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За баярлалаа. Ихэл бас сандарч одоо яадаг үлээ юугаа ярьдаг үлээ гэж бодч л ирлээ шүү. Хань шиг ярианы урлагтай хүн манай нэвтрүүлэг санаа зовхон баг. Өө ёо би ч харин ёстой муу шүү дээ. Муу муу маш муу. Муу одоо тэгээд олон жүжигч одоо юм одоо тоглоо яадаг. Цээжл насаараа юм цээжлж амьдэрсэн бид нар чинь. Энэ үнч одоо насаараа хитэн дооных уугыг цээжлсэн бол тэгээд одоо телевизийн нэвтрүүлэгч одоо ингээ влог хөтлө ингээ явж шүү дээ. Тий одоо тэгээд насаараа цээжлсэн уусуул чинь тэгээд. За одоо ихчээр уусуул ямар ч нэг 3 жил хагас хөдөлцөө зүгээр. Одоо хөдөлцөө. Хөдөлцөө хөдөлцөө. Одоо ихчээр орууч муу наагаад ер нь бол хөдөлцөө. Экос. Эрүүл амьдралын ус. Одоо ихчээр уран бүтээлийн сонь сайхан ойрд юу байна? Танаа танаар болон танаа хамтлахаар одоо сонь сайхан гэвэл их л байна. Тэг өнгөрсөн жил бид нар чинь зохиолгүй амьдрал гэдээ бас жүжиг драмын жүжиг тавьсан. Одоо бид ингээд шоу тайм гэд шоу тоглолттой. Буцаад шоугаа. Аа тий. Хийж байна. Хийж эхлэх гэж байна. Эхэлж байна. Тэгэхээр 7 жилийн дараа тоглох гэж байгаа учраас хариуцлага өндөр байна. Бэлтгэл ажил бол бас явагдаж байна. 12 сараас л эхэлсэн бэлтгэл ажил. Тий, ямар ч байсан гайгүй хүлээж авах байхаа гэж бодож байна. Одоо харахгүй нэг 7 жилийн дараа тавих гэж байгаа учраас нэгдүгээр өөрсдөд бас одоо ингээд нөгөө айгүй урт хугацааны дараа шинэ. Хоёрдугаар үзэгчид бас хүлээлт өндөр үүсэн шүү дээ. Тэгин тэгин тэрлгүй байх. Хэлдэж болохгүй тий. Яг үнэ тий. Тэгээд яг тэрийгэр чинь нөгөө өсөх баг наснаас амьдрал ахгүй тохинуулаад жигдэртэл тувт одоо тэр жанрыг үзэж өссөн зөндөө олон монголчууд байгаа шүү дээ. Би бүр ингэж бодож байна. Одоогийн анзаар хад шинэ одоо манай гэрт манай баг хуу. Аа гэртийн үжилхээ чөлөөцгөрөө. iPad зургатаар ерөөсөө дээр үе хошин шагууд үзэж байгаа байхгүй юу? Аа. Долоод өгдөг шүү дээ. Зугалаад өгдөг. Бид нар үзэж тэрийг ерөөсөө тавиаг. Тэр өөрөө өөртөө болоод энэ гоё юм байлээ гэдэг. Тэгэхээр тэдэрт яг тэр нөгөө жүжигсэн тийм нөгөө комеди юм шүү дээ. Тийм юм болсон амар тийм юу байх шиг байна. Гой санагдаад байна. Тэгээ бид нар ч сая нэг хэсгийн энэ хошин урлагийнхан маань нөгөө яг тийм нэг жүжигсэн юугаа сая нэг олон жүжигсэн болцсон шүү дээ. Бараг эмоц хамгийн одоо сүүл бараг тоглосон болж байгаа хэрэг шүүгээр тийм. Бараг л тийм. Бараг тийм баг тийм. 19 байна 20 онд. 20 онд. Яг нөгөө ковидын үеэр нэг тоглоо балраагүй юу тийм. Тэгээд ерөнхийдөө бол нөгөө сүүлийн хэдэн жил бол бид нар нэг stand up гэдэг юу Америк одоо юу бол нөгөө ярианы гой тэр бол бас нэлээд бас хүч төрж орж ирсэн. Одоо бол яг нэг магадгүй яг тэр жүжигсэн яг тийм зүйл нэлээд бас өгүүлэгдэж бас хүмүүс нэлээд хүзэх байх гэж бодож байна юм. Гоё шүү дээ чинь. Баг багт бид нар бол одоо яг тгийж үдэж өссөн л хүмүүс шүү дээ. Тэгсэн баг. Үдэж дөөрэж, дөөрэж. Бид нэг яж өссөн хүмүүс үчүүдээ. Тэгэхээр гоё тэр боллоо гэвэл ер нь холон. Одоо энэ тоглолтын дээрээс яг дан хамтлагаараа өсөөл урилгаар бас жүжигчл байна уу? Яг хамтлагаараа. Яг хамтлагаараа. За экстүүц бол Монголын угаасаа урдаа ирдэг хашин шуур хашин урлагийн хамтлаг шүү. Тэгэхээр гоё юм. Та нартай амжилт хүсье. Баярлалаа. Тэр өнгөрсөн жил тоглосон нөгөө жүжиг биш үү? Тэр ер нь хэр үзэлттэй байсан. Жүжиг бас хангалттай сайн биш байгаа гэсэн үг яа. Бэ тэр ер нь бол бидний сансан хэмжээнд хүрээгүй шүү дээ. Тэгтээ бол боцноос илүү үдсэн гэж бодож байгаа. Өчир юу вэ гэвэл яг нүдүүлж ирсэн шүү дээ. Тэр 12 сард ч нөгөө жагсаалт дээр нөгөө тэмцэл цуглаа ингээл. Тэгээ нөгөө тэх болгоор бол нөгөө хашуур урлагийнхныг хараа зүгтэг одоо нэг хэсэг бүлэг торолоод байдаг шүү дээ. Зориудаар тэгдэг. Магадгүй дараагийн сонгуульд явуулахгүй тулдчих юм уу те. Эсвэл одоо бүрмсэн үхлийн боох гэдэг ч юм уу хаах ч юм уу яриулахгүй байх сонирхолтой тийм хүмүүс байдаг юм лээ. Тэгээ тийм тэгээд л одоо магадгүй жүжигчдрүүдээр л тэр цуглааныг бүр их хурц хэлбэр рүү шилжүүлэх сонирхолтой хүмүүс их байсан. Угаасаа. Тэр нь ажиглагдчихсэн шүү дээ. Тэгээ тэр утгаараа л одоо нэг урлагийнх нэг ганцхан ашуун урлаг биш л дээ. Ер нь урлагийнх нар их таарсан шүү дээ. Гараач, шагсаач, тэмцээч гэх те. Нэг замбраагүй байдал. Би харин зүгээр манай урлагийнх нь тэнд хэдийгээр одоо сэтгэлийн эмоцтой ч юм уу те. Ингээд амархан одоо ер нь бас арай өөр шүү дээ. Босод улсуудаас темпераменттэй хойд хайрлагтай хүртэл хүчтэй хайрладаг те. Гомдохтой хүртэл хүчтэй гомддаг. Тэм нэг сэтгэхүүн арай өөр шүү дээ. Тэр утгаараа бас их гарч ирээд одоо эмоцны хөдлөлд гарч ирж нийгмийн янз бүрийн тэр үүмэл сам онд гэдэг шиг хурц хэлбэр рүү шилжиж
битий өрөөлөөсөө та гэж дотроо зүгээр эмзэглэж исэн миний хувьд энэ бас эвгүй болчих хэл гэж бас айжила. Тэгээ бид нарийн үчирийг үнэндээ хараад ч мэдэхгүй шүү дээ. Тэр энэ нарийн үчирийг мэдэхгүй утал тэр Facebook сэтгүүл хевлэл нийт сайтар ч баловж байгаа учраас бид бол тэрнээс хол усууд учраас үнэндээ одоо хар цагаанаар нь дэнсэлж чадахгүй байхгүй юу. Дэнсэлж чадахгүй гэж чи тэнд хашгир нь ойрлно урайлна гэдэг бол бас их асуудалтай. Бодох хэвээр асуудал юм л да. Тэгээ тэгэд ингээд хөөр хийсмэн харин ч одоо манайхан их тисэж дэвчлээ, их ч доромжлууллаа, их ч элдүүгээрээ идүүлсэн. Тэгсэн хэрнээ бид нар жүжиг нэх гээд байдаг нэг сарын хэдэнд бүр гайхшаа бараад үуч одоо бойлох уу яах вэ? Тэгээл ерөөсөө Facebook орчинд нэг 5 хүн бүр толгой лол явдаг нь хөөрхи оном би тэгээ мо нар солонго дөлгөө ингээ вархуу би тавл байгаа гэдэг бүр толгой үзүүлттэй 5 яваад байдаг. Тэгтэл нөгөөдхөөс нь дөрвөний дөрөнг гол дөр тоглох гээд байдаг би дөрвжийг гол дөр гэсэн. Бүр өста. Тэгээд их олон хүн хэрэггүй гэж зүвсэн л дээ. Яах юм бэ? Ийм үед одоо та нар гар бити үзгээл давлгаалаад одоо наа чи бөө юм болоо. Тэгээ яах вэ? Оном битээ ярилцж чад. Ер нь X төз юунаас айж явсан юм. Дандаа л бүгдийг төрүүлж хийж яллаа. Тэгэд бүгдийг л дуршиж яссан, алдаж онж үзэж яссан. Яагаад болохгүй? Яагаад тэр манай залуучууд их айцтай ч гэдэг юм уу их эмээгээд одоо тоглолтууд гарахаа байчиж байгаа байхгүй. Одоо эн чинь их нөлөөтэй шүү дээ. Тэгэд одоо бүр яаж тоглоно л гэсэн хүмүүс байсан. Энд тэнд явахаар л манай одоо дараагийн үеуд манд залуучууд маань яаж тоглоно одоо бид нар бүр урлагийн нэр хүнд бүр нарсанлаа. Байхгүй боллоо. Тэгэнгүүт яагаад ч юм нэг тийм юуны нэг байдаг шүү те гатгаад гэсэн. Шатвар шатнал гэж ямар ч байсан эхлэн эхлээд дараагийн залуучууд энэ араас ороороо яг орсондоо манай дүүнэр бол тэгэлж та усраад усраад юма тоглоал орсон. Би бол тэрийг зөв үлдлээ. Аливаач хасаал цуглаан зохион байгуулахгүй ардаа түлхэх хүч хүнийг хизээж байхгүй. Байхгүй. Тэрийг бол одоо би маш сайн ойлгодог. Тэгээд тэрэн дээр ингэж нөгөө нэг сэдвүүг өөрчлөн анхаарал хандуулах зорилготой угаасаа тийм PR багч бай. Тэгээд энэ дэр зүгээр ингэж гомдго. Одоо би ингэж миний мэдхэн 90 оноос эхлээд 2000 оноос эхлээд Монгол хошин урлаг үзээгүй. Хошин урлагийн тоглолт үзэж байгаагүй. Зургатарч юм уу? 12 сарын 31-ний өдөр хошин урлагийнх нь ямар номер тавих бол гэж хүлээдэг байсан хүмүүс гээд 10 жилийн дараа нүрээ буруулал эдгэр шиг л тесттэй хогёсноод байхгүй. Гомдсноо. Одоо гомдно гэж ч яхав дээ. Бид нар ч одоо нүдүүлсээр га сурцсан юм билгүй. Анх би чин одоо 90 хэдэн онд нэг амар гүтгэлгэнд ороод гомдоод л тэгээд л 2000 оны ихэрчлээ нэг гомдоод бүр шүүх цагдаа болно нөгөө нэрээ цэвэрлж аавна гэдэг шиг юм болоход надад нэг ухаантай хүн зүйлсээ одноо ийм юмар шүүхтэй тэрхгүй миний охин чи зүгээр орхичих. Тэгээ чамаг хэсэг шүгж байгаа л болчих. А чи шүүхдэг юм бол хадгийн зэрэг 10 хоногтой гэдэг шиг жил 2 жил 3 жил гэж яваал чиний энэ хэрэг байн байн дахиад сөхөгдөл байн байн яригдаад ингээд ийм юм болно. Тэгээд нэр цэвэрлсэн нэр нь чи сая энэ хүний жишээг хар гэд надад нэг алдартай дуучны жишээг тэр хүн бол яг шүгцсэн юм л та нэрээ цэвэрлэн гэж шүгтээд за хэдэн саяагч яалаа та би бол нэг мөнгө төгрөнгө нэгчгүйсэн л та зүгээр нэрээ цэвэрлэх хэрэгтэй гэж бодож байсан юм. А гэтэл бол баахан тэр хүний тухай бичиж бичиж шүүхээ хаалга татж яваа тэгээд л одоо үрдөнгөө одоо яг хавд буруу байжээ гүтгсэн байжээ гэдэг л юмийн нэг сонины болон дээр ингэж бичээл. А нөгөө юмийн үчигтээ бол хідэн сонингоор нүүр нүүр дүүрэн бичээ шүү дээ. А уучлалт гуйхтаа яг гаргасан сонин буландаа нэг юм уучлаарай бидний гэд ингэ тэр булан тавьчих хизээч тэр хүн булан тэр булангийн тэр нэг юм ийшээ дээшээ 2 см ийшээгээ 4 см юм нүхэн дотор байгаа юм хардггүй л аахгүй юу. Тэг тэгэд би ер нь цац за ажилла хийтэг л сүлд өөрөг гимээс юм шиг дуудагддаг штэ. За яас ингээл байцааш нарч. Би өөрөө зохиогоо бичсэн юм шиг ингэсэн юм л та гэхэл хэлсэн. Тэгэл нөгөө хүүхдүүгээ байн бай яриад мэдгүй зарим байцаагч нар нь одоо дахин дахин дуудах сонирхолтой ч үйдэг юм яадаг. Байн байн дуудах сонирхолтой гэдэг. За тулгаар ярилцгаая. За. Сайхан ихлүүлнэ. Одоо тийм бас одоо маар дуудах гэж байгаа утга. Амжилт хүсье тий. Амжилт хүсье. Тий хамгийн гол тий. Би тийм нөгөө банкугаас бас мэдээлэл авсан л та. Танах юу хийм байгаа юм бэ гэж асуусан. Тэгээд X төцүүд яг бүрмөр төгнөр байгаа юм байна. Тэгээ нөгөө анаах, одноо ихч, аглуух,
За манай барху тэгээд оноо туя нөгөө тэгээд байса зөргөө ерөөсөө манай баажи ялтад ер нь орсон crew ер нь баг бүгдээрээ байна шүү. Нэрээ танаас орхон болчихсон юм. Тэгээд авах гэж байна. Одоо таа ч ерөөсөө хамгийн одоо намайг орсонгүйгээ загнаад ишээ. Одоо тань үлдчихсэн байсан байхгүй юу? Тэгээд эн чинь нөгөө тэгээд нөгөө X tools бас ямар тийм нөгөө том урдгийн юм том гэрүүл вэ? Тэгээ ямар гоё мундаг бас жүжигчдгийг бас төрүүлж гаргасан юм бай тэ. Энийг сайн нэрнүүдийг дурсгал ойлгомжтой л да. Хитэн ч хавяа, хитэн ч сайн нэр ажилтан байгаа тэ. Тэгээд ийм нөгөө яг бүрэн бүлтгүүнээрээ 7 жилийн дараа яг тэр бүлтгүүн юм чи өөрчлөгддөг штэ. Гэдэг хүмүүс байх гол аалга. Яг тэр бүлтгүүн дараа тоглоно гэдэг амар ихгүй. Тэ энэ яг ер нь бас сүлдэл байсан бүлтгүүн л тэ. 7 жилийн өмнө байсан бүлтгүүн. За энээс өмнө ол мэдээж анхлал тэгэл дооё аглуу хоёр ч нэг жил орж ирсэн тэ бэ. За тэгэл одоо MC Зана хоёр ч бас хошуу урлаг тоглох гараага X төсөний тайзан дээрс эхэлж байсан. Бас одоо манай гурван тоглолтод орж ирсэн. Дөнгөж тоглоод тэгэл дараа нь production гэл ингээл явцгаасан. Өнгөтэй нэгт тоглож эхэлсэн шүү дээ. Тэгээд дараа чи асар мундаг мундаг жүжигчдийг бэлдэж гаргасан баха. Ер нь бол одоо дөрөвт хүн явж байна да. Тэгээд дөрөвт хүн явж байна. Одоо дараа чи үе ч гэсэн бэлтгэдэж. Одоо энэс одоо төрөөгээ сая бас манай нэг атайхан залуу атайхан жүжигчин болчихор бас нэг хүмүүс ус их хурж ах шиг байна уран бүтээлүүд нь. Тэгээд одоо манай Минжин байна тий. Тий одоо яг энэ Зоргоо Баяса Минжин номуна төрөө Чинцагийн үе явж байна л да. Шинэ үе. Тий шинэ үе нь одоо сүүлийн үе нь эднэр. За энэний дараа мэдээж одоо би нөө багшилж байгаа. Тэгээ магадгүй одоо миний шавнараас ч юм уу эсвэл намайг зориод өрсөн хэн бүхэнд одоо нээлттэй учраас тэгтээ мэдээж одоо үнэхээр явахгүй нэг амьдралын үрээ одоо бас яаж болохгүй гэж би боддгийг. Тэг чи үнэхээр миний хуралгаар яваад хэрэггүй ээ. Итгэ өөр хоолоо олж идэх гэж явуулах ёстой аахгүй юу? Тийм биз дээ. Тийм сонсолт байх ёстой те тэгтэл хүнийг одоо тэгэл хөөх юм ягаад явахгүй гэн мэдсээр юм байж гэж одоо тэгэл соёлтой сонсгоч болохгүй сонь боловс нэг соёлтой юу болохгүй зэрэг шүү. Мэдгүй. Одоо ингэж төгсгөөд л байгаа юм шиг байгаа энэ их олон анги. Бид нар чи 2 жилд нэг авдаг гэсэн. Зүгээр өстө мал зүсэлж байгаа юм шиг л авдаг байлаа. Метр 58 гэж шон бос. Йоо метр 50 жагаал метр тэрний дагуур оруулаад тэрнээс тийш авдаг байлаа шүү дээ. Тэгэл мэдрэлийн юмч руу яваад л хөл гар шүү даа мэт ястаа. Бүрэн юунд оруулаад ийм. Тийм бидний үе тийм байсан 80-аад он. Тэгээд хэвээ шүтэн бүрийн юм байна, амны аппарат нэм юм байна. Ингээд хөлний юм тэгшгэн ингээд хэвээ бүх юмын югаар ороод бид нар тгийж очиж одоо 3 дахь төвт үлддэг байлаа. Тэгээд тэр үе өнгөрч тэр чи 2 жилд нэг 2 жилд нэг 20 хэдхэн 22 хугадлаа. Тэгэхээр аа тэгэхээр одоо бол жил болгон одоо хідээр нь чавд юм. Хідэн сургуулаас хід төгсөж байгаа юм тийм. Хідэн сургуулаас төгсөөд байгаа. Сая жишээ нь Дэвжинд ороход л 7 сургууль байв уу? Жижигчлэн мэдлээ билж байгаа. Тэгээ 6-7 сургууль өрсөлдлөө шүү. Энэ том олон төгсөгчдийг тэжээх зах зээл маань байхгүй шүү. Ер нь бол байхгүй шүү. Байхгүй. Байхгүй. Жид гарч байгаа тэр олон төгсөгч яах вэ? Зах зээл байхгүй. Байхгүй. Тэгтээ одоо яг бас өрсөлдөө нэмтгэл байх. Нэг өрсөлдөөнтэй болтгол байх. Ер нь зах зээлээ бодох юм бол байхгүй. Тэгээ яг угаасаа харахад тэгээд ер нь төгсөлт болгоноос тэгээд нэг 2 3 нь л ер нь тэгэл яг үлдсэн байдаг шүү дээ. Тэгээ ер нь бол үлдэн олон анги олоолаа үлдсэн бол тэр их сайн ангил та. Тэгтээ ерөнхийдөө бас ингэж жүжигчдийг анзаараад ахаар үе үеэрээ бас сайчууд гарч ирдэг. Үе үеэрээ багхгүй. Тийм яг ингэгээрээ. Тийм одоо жишээл ингээл бидрийг ингээл бидний үе гэл ингээд манай хүүхнүүдээс одоо инхт тул үлдсэн их үе одоо би оюун дээр тэгээд л одоо энэ хин Эрдэнэ цэцэг тогсоо хин ингээл ариуна оюун бэлэг гэл яг бидний үе чи одоо юм жүжигчэн дүрсэлж ирсэн хүмүүс. Ариуна оюун бэлэг хоёр орж ирсэн шээ. Конкурс хөж яхад дуучтаас. Тэгэл тэр жил ч одоо загийн айлам тогсон хүмүүс, танд рүүнөөж юм тогсон хүмүүс гэл дандаа гоё киноны огтуд их хүчтэй жил байхад манай багш маань мастер багш маань дордсон багш. Нэг арслан тоглоод мастер багш маань тэгчихсэн. Энэ жил ямар амар жил вэ? Яна энэ охтуудыг алийг нь би авнаа яасан хэцүү жил вэ ёстой ингэ ота бүр үний юм бэ бас үе үеэрээ юм сайчууд гарч ирдэг гэж үний юм бэ багш маань одоо ингэ нэрийн дурдхад тийм байгаа зү тийм нэг үеийн ёстой супер супер хүмүүд байгаа байхгүй юм чи бүр амар тэг тентрээ сонгож явна гэдэг чинь
тэр хүнд ямар хэцүү вэ те тэндээс хоёр хүн авах хэрэгтэй шүү дээ багш хоёрхныг авах хэрэгтэй пүүх тий би одоо тэгэхэд манай оюун билэг ариун оюуч 3 дугаар төвөрт бүр үлдэж ялаа шүү дээ а бүр дараагийн нарийн шалгалтанд бүр оюун билэг үлдчихсэн 3 дугаар төвөрөөс дахиад 11 их шигшиж байгаа байхгүй тэгэхэд оюун билэг үлдчихлээ тэгэхэр оюун билэг бас их авьяастай бүсгүй байжээ ер нь их тийм оюун билэг тал талын авьяастай тийм охин байсан шүү баг бахын Тэр үуч нэг инслэ дуулга гэдэг дуулцаа л эдийн нэрд гарцаа юм бэл гэж айгүй хөөрхөн дуулдаг тийм охин байсан. Тэгээд тэр 11-с дахиад 2-ыг авна гэхэд багш маань тэгжсэн. Би энэ 11-с одоо яаж 2-ыг авнаа? Яагаад нэг жил ийм юм бэ гэдээ өөр багш тэгжсэн. Тэгээ би боддог. Одоо ингээл хашуурлуугаар бодоход аглууд доо 2-оос хаш өөр литр би төрс гэж хэлж чадахгүй. Лидер номер 1 түн. Лидер тий. Лидер гэж өөр байхгүй. Зүгээр авьяастангууд олон байна. А лидер байна гэдэг нь өөр асуудал. Авьяасаар л лидер байна. Тэгтэл аглууд оё хоёрын дараа энэ хоёрыг гүцэх лидер төрөгөл байгаа байхгүй. Хошуурлагт эрэхтэй. Э энэ бол одоо их өөр асуудал байна шүү дээ тий. Тэгээд ингээд бодохоор бас нэг үе үеэрээ одоо манай хувь бол үнэхээр хүчтэй үе л дээ. Маргаангүй. Одоо маргаан байхгүй. Одоо дэмтэй хүрлэхөө тэгэл мегмарж бямд зогт тэгэл Дэмт Баатар тий ингээд дараа нь боёо амбигээд ороод ирэх нь үй үй амар байгаа байхгүй тий хүчтэй үе байгаа байхгүй тий тэг ингээд энэний дараа чинь залуучууд чинь ингээд орж иж чинь магна доёо хөрлөхин аглуу гур орж ирлээд хойшоогоо бол яг тоглож юм тоглож байгаа мөртлөө лидер байна гэдэг бол өөр асуудал л да нэг хэсэг аглуу ахыг яг 2000 оны дунд үе аглуу ахыг тайзан дээр гарч ирэхэд гарч ирчихэгийг нараад хүмүүс инээлдэж эхэлдэг гэсэн. Тийм бүр ингээд юу хэсэг үе яахгүй. Үнэхээр тултлын хэдэг гэсэн бүх төрөө. Аглуу ер нь угаасаа тэгжил заягцсан жижигч юм л тэ. Супер тий. Супер. Одоо ярих юм байхгүй. Би нэг олон жил хамтар тоглосон юм болохоор аглуугийн нөө авиасын чадлын хүчийн нөө мэдрэгддэг байхгүй юу. Аа, ерөөсөө хүний авиас хүч чадал тэр цаанаас өгсөн таанас одоо байглаас заягцсан юм гэдэг бол хамт байхад хамтарч тоглоход л мэдрэгдэн. Мэдгэтэн одоо их хэцүүлдэ их хүчтэй партнертай хамт тоглож байгаа дараа нь одоо юу гэдгийг бас тийм ингээд явуулахад бол өгүүлдэг тийм өгүүл нөгөө хүний нүд харц энэ одоо хүн анзаарахдахгүй боловч жүжигч өнд өгөл таавал тийм хамтар тоглоход нөмөр нөөлөг а тэгээ бас мэдрэмж ингээд ерөөсө үгээрээ ярилцаад одоо тэр хичээлгээд нэг номер өгдөг штэ нөгөө за Манай оно шиг тэгж тоглосон одоо ч байхгүй оно шиг тэгж хүүхдэд тоглох жүжигч одоо л төрөөгөө ингээм юм сонирн байгааз одоо оно шиг хүүхдэд тоглох жүжигч алга шүү дээ байхгүй одоо оно ингээд хэд үржээн тэгэхэд одоо л төрөөгөө инхэр бас л төрцөн байна тэр хүн хүүхдэд тоглохоор заягдсан биш тэгээ тэр хичээлгээд нэг номер өгдөг шүү дээ оно уншиж чадахгүй тэгээ сүулдэ аглуу би уншуулах га барахгүй аглуу уншуулах га сүулдэ ээж юм нь тоонд оруулж тооцоо тэгээ хэрэлдээ миний ээжийг заавал жишээнд оруулахтай яа тэгээ тэгээ чи анхаараагүй би анхаарууга салах болоод салах болсон чи нөгөө мө хүүхэд нь уйлаад аава та бити явал та бид нар ингээ гуруула дөрүүлээ амьдэрч байгаа шүү дээ нөгөө тоо бодуулах гэдэг дөрөөс гурыг асгаар хэдийг асгаар хэдвэ гэрэл тоолч чаддгүй учраас ингээ таныг явахаар бид нар гуруула авалын шүү дээ би гэсэн чи юу гэнэ гэдээ гайхаад миний хөө сая юу гэж хэлээ вэ гэж асуудаг шүү дээ тий Тэгээ чи сая хийд гэсэн чи гуруула дөрөөс нэгний уучаар хийдвэл гурав гэдэг нь яг тоогоо бодчихсон чи агтуд хүр ийм дээр нь тултлан чи ингэж одоо арэ гэж нэг юм бодчих та яах вэ тэгээ тэр нам чи зүгээр тэгээ явдаг гэж байгаа зүгээр л тоглолтон дээр зүгээр л ингээд нөгөө ингээд бас нэг хилчмээр санагдал ингээд ягаал нөгөө аава ээжээгээ салтан дээр ингээ хүүхд хуваагдахаар нь ой ихшгүүш нэг ангир шар уурга 10 сар яаж гээл би нэг дөрвмөр ягаад ихийгээ дах хэлхүүдээ гэсэн чи аглаастай шууд дөрвмөрт бас ягаад тийм ягаад ясан эцгийгээ яалаа гэж юу аава гэж лавр явдаг тэгэхээр би дахиад тэг тэг тэгж ясан ихийгээ яалаа гэж үгээр ингээч яваа 2 2 ингээ 3 3 явуулаад тэгээ тэр зүгээр л тогтон дээр цохогдчихж байгаа байхгүй. Аа ерөөсөө бол тэгээ тэр чинь бол нөгөө партнерууд би нэг айгуусаа ойлгох. Тэрээс тэр үүс бэлдэг үүс. Бэлдэг огт бэлдэг өрнө зүгээр тэн дээр ингээ цохоохоо л хоёула. Яг мэдэрчихэж байгаа. Тэнгүүд химжээ болно гэдгийг бас нүдэрээ хараад мэдэрчин. Одоо тэгвэл бивнээс өрсөлдөө ч юм уу фантаз юм аа хүмүүс тэрэн дээр аваад гууд нь улам хөөрөөл одоо бүр хит нахаал тэ ингээ явах юм бол тэр номерийн
чанар унчин шүү дээ. Яг тэгэнгүүт тэгэл яг нүдэр одоо болно шүү гэдгээ ингээд мэдрэлцсэнгүүт хоёулаа тэгээ зогсоод дараагийн юм руу шилжээд а тэгээ дараагийнхаа юм руу шилжиж орохын тулд мэдээж үг цохиж ярих шаардлага гарна. Тэрийг ингээд өвтгөн голгуулад одоо яг л ингэх ёстой юм шиг үзэгч үзэл ингэх л ёстой зохиол юм байна гэж ойлгохтохоор шилжээл орж байгаа байхгүй юу. Энэ мэдчлэнгийн тоглолтууд битээрт их байдаг. Энд нөө би энийг яг өгж аваар нь те мэдрэлцэн гэдэг чинь энэ л те. Гэр бүлийн дүр тоглосон шүү. Нөгөө тэгээд нөгөө яаж вэ? За та нэг бэлдлээ. Бэлдэнгүүд хамгийн анхны зэрэгтэл үзэгчтэй прогон одоо явлаа гэж боддог ярьдаг шүү дээ зөв үү? Тэр хүн яаж хүлээж авах нөө хамгийн их нэг энийх нь энийхгүй гэдгийг тэндээс хэлж мэдэрнэ үстэ. Яг бүтэн зэрэгтэл дунд бол мэдэн шүү дээ. Яг үнэ. Одоо яг бид нар зарим үйд өөрсдөө өчрхөө хөөрүүлдэг дээ гарангууд хүн авахгүй юм байдаг л да. Тэр бидрэлт л хүрээд байгаа байхгүй. Бидний орчинд бидний ах уу бидрийн мэдрэмж нь те гэтэл өөр хүнд хүрэхгүй байх тохиолдол байдаг. А гэтэл бидний за энчтэй гэсэн юм зүгээр өчргүү одоо энийгээд л хөөрөөд авах тохиолдол байдаг л да. Тэр чинь хүн өөрийнхөө хүртгээрээ а яаж мэдэрч авч тэрнээс шилтгалж байгаа. Тэгвэл энэ дээр нэг хаа дараагийнхаар ажиллаж байгаа. Тэнгүүд ажиллаад явчихна. Тэгтээ яг манай X-төзи хамтлагч нь бас найруулагчтай байсан хамтлаг байхгүй. Найдан дурж гэдэг хүн байсан. За тэр хүн тэгээ дарамын театр руу янгод бид хэдийгээр найруулагчгүй болсон ч гэлээ бид тоглохын өмнө заавал найруулагчийгаа авчираад одоо үзүүлээ зөвлөгөө авна. За найруулагч үнэхээр одоо завгүй үед өөрсдөө шүлтүүрээ хийн. Угаасаа угшил нь бас өөрөлдөө яа тэгэхээр аглуудоо аая би он бид нар ч бүгд дарамын театрт нөгөө нухлуулж өстө гурил илтж байгаа юм шиг олон найруулагч нар нухлуулж ажил сурсан хүмүүс учраас тэр нэг угшил гэж юм байна. Тэ мэ хаанаас их үсүр авсан гэдэг шиг. Тэгэхээр одоо тэр энэ хитэрч гэнэ үү хитрэхгүй байна уу? Энэ одоо ёс зүггүй юу? Ёс зүйтэй юу? Энэ жаргон хэллэг байх ёстой юу? Байхгүй. Ер нь байх ёстой зөв дүр дээрэл гарч ирнэ үү гэхээс ш одоо магадгүй бас зарим нэг уран бүтээлчд хамаагүй хиллэг хамаагүй юм ингээл хэрэгсэр бол хошин урлагийн нэр хүнд мутгад бас эн чинь нөлөөлөд байгаа байхгүй нэг үхрийн эвэр дөргөл 1000 үхрийн эвэр дөргөл нэг чинь яг л үнөөг шттэ тий. За та хоол идэж шүү. Манай монгол оноо одоо ч нөгөө хоол идэхгүй зөв одоо гэхдээ одоо амсанда энэ бад энэ юу энэ шүл юм шиг юм тийм үү. Тийм үү. Айгалахандаа. Be hero you can be a hero яг оо X-төцүүд ямар супер ямар амар одоо продакшн байсан байдгийг бол одоо Монгол дээр мэдгүй юм байхгүй тэндээс одоо хитэн продакшн ч гарч юу ер нь одоо гэхэд л одоо за батаа маань одоо ямар гоё явж дээ өнгөрсөн жил одоо энэ бүх кинон бол тэр одоо хитэн ч одоо дэлхийн хэмжээний шагналаас юу авч юу тий манай бид нар одоо баш таа гэдэг одоо тий. За манай эмоцийнхоо одоо тэр чигээрэл юунаас гарлаа шүү дээ. Бүгдээрээ манай Темка, Наран Солонго, Баатарх байх гад эд чи бүгдээрээ манай Төөтө энэ дөрөвдөл дөрүлээ бас юуны одоо X-төцөө одоо яг л бужигдуулчихсан дөрөв шүү дээ. Яг л эд байх үе. Эд байсан дөрөв. Тий, эд байлгүй яг энэ хэд чи яг л сэргээш 1-2-т бүгд оролцсон. 3-аас нь дараагийнх нь үе оролцсон шүү дээ. Тий. За тэгээд ингээд ярих юм бол ер нь зөндөө байна л да. Тэгэхээр нэг бүгд нөгөө тусдаа одоо нөгөө production байгуулаад бүгдээрээ ингээд мундаг явж гээ. Тэгэхээр нөгөө энэ маань ямар нөгөө мундаг төрж үлчдэг би гоё юм байна, гоё юм. Зүгээр зүгээр. Би нөгөө ямар мундаг бэлддэг байсан юм бэ гэж үлчдэг те. Ямар мундаг одоо ер нь гэхдээ тэгэхээр нөгөө би тэгж боддөө. Үүнхээд найруулагч угаас супер байсан. Дээрээс нь таа дэд тэр тусмаа танд бол маш их. Би бол одоо нөгөө маш олон энэ одоо бажи алтч одоо ингээд баг 200 хүн орлоо шүү дээ. Тэгээ бид нар асуудээ. Яг нь эмгтэж үжигчтэйс. Тэг. Ер нь өөрөч хөвд шилдэг эмгтэж үжигч юу нэмбэ? Юу вэ гэд. Нодон чимэг гэдэг хүний нэрийг бол их олон жүжигч ер нь хэлдэг шүү. Тэгэхээр та таныг нөгөө яаж үнэлдэг, таны үнэлэмж тэр бол шууд мэддэж байгаа байхгүй. Тэр одоо за шин залуу жүжигч танаар одоо юу одоо юугаа авч дээ шүү дээ. Тань шиг болон танаас ингээд юу авч дээ. Тэгэхээр тэр бол таныг одоо ямар бас мундаж үжигч юм байдгийг харуулж байгаа. Тэгэхээр таныг нөгөө яаж бэлддэг үгээд бид нөгөө зөв хардсан шүү дээ. Жүжигчтэй яаж харьцдаг уу, яаж ажилддаг уу те. Загны хуйтай цаг нь бид нар бас асуудаг. Одногч ямар уу гэж зөндөө асуужсан байхгүй юу? Уурд бол ямар уу гэж. Одногч тэр яг ажил дээрээ уулздаг. Ингээд ингээд бүгд ярьдаг байхгүй юу? Тэгэхээр нөгөө хэрэгдэн шүү дээ. Тэг хэрэгдэн. Нөгөө ихтэй нөгөө жүжигчний үр чинь яг тэгэхгүй болдгоо гэдгийг бид мэдэн шүү дээ. Ер нь бол
бид нар нөгөө ингээд харин ер нь хагас сэржилтийн байдалтай л байдаг ер нь тийм юу юм чи уралдах өөрөө тийм зүгээр задгаа байх юм бол тэр тэгэл дуусна шүү дээ тэр олон амбицтай уусууд чинь яа дарах юм те аа яг үнэн нь тэгээ жоохон л барьж л байхгүй болохгүй болдгоо тийм аа тэгэл бүгд л оод шүү дээ тийм аа хэцүү шүү дээ бүгд тэрэл гавьяа тийм дандаа одуудыг тоглуулна од хүнтэй хайрцсан өөрийгөө бас нилээдгүй авьяастайгаа бодцсон уусууд ч байна тийм биз дээ аа Тэгэл ер нь өөрт нь хүмүүс нэг үг хэлэхгүй аль болохоор ингэж хайрцаад бүр тэрэнд ингээл сурцсан сурцтай усуудч байна. Өөрт нь хүн жоохон өөрийнх нь жоохон хэмжүүрээс дээшээ үг хэлэх юм уу, загнах юм уу, эсвэл ямар нэг хэлбэрээр ингэж ингэнгүүт яагаад намаа ингэж юм аа гэдэг юм. Шаналж маллах тийм ээ, стресс нь дорох, эсвэл их дарамт нь дорж байгаа мэт санагдах, их доромжилсан мэт үзэгдэх гэдэг юм тийм ээ. Зөндөө олон мэдрэмж авахсуу тэр дотор ч их байгаа байхгүй юу? Яагаад гэвэл тэр чинь хүссэн өсөөгөө хүмүүс нөгөө бас зохимжээр ингэцсэн. Энэ амбицтай хүмүүстэй ажиллах чинь тийм амар юм биш шүү. Биш биш. Их амар юм биш тийм. Тэгэл тэр би нөгөө хардыг би өсөө олон киноны ярьж. Тэгэл найруулагч аа гэдэг ойлгох зүгээр тэгэл. Тэгээ ер нь нэг удирдлаханд орохгүй болохгүй л дээ. Тэгээ тэр чинь яагаад гэвэл киногаа харсан хүн байж байгаа шүү дээ. Тэ яг нүдэндээ ингээ киногаа миний кино ийм кино болно. Ингээ бүр одоо зарим нь бол нарийн деталлаар нь бодоо тэр чинь нөгөө ёстой юм нэгтдэг бол нөгөө цэцэг нь энтэдэлтэй гарна тий нар нь энтэдэлтэй гарна гол усны энтэдэлтэй гарна гэдэг шиг бүгдийг харцсан байгаа байхгүй юу ер нь одоо би мэдхгүй харахгүй хийнч гэж байдгүй юм уу харцсан л байж хийдэг бах ер нь бол тий өөрөө ингээ яатсан байж тий тэрэндээ хүрхэхийн тулд тэр хүний чинь бас шахна тэрий чинь тийш зүглүүлэн тий тэгэхгүй л одоо би уран бүтээлч гэдэг үднээс ч юм уу өөр нар хараад идэх юм байдаг байхгүй тий ингээл аа нар юм байх ёстой гэдэг ингээл зөрөөд юм уу тий ирээд байн байгүй юм бай тэгэл хүний бодсон наран дээр чи ирээд юм нар байв л яс ингээл одоо эсвэл зухуухгүй эсвэл яах вэ гэл одоо өөр өөртөө нараараа сэтгэл тэгэл тэрэндээ зориулж хувцлах гад идэх ч юм байдаг байхгүй ингээл зовлонтой тий хувцлтан дээр хүртэл ингээл өөрийнхөө тэгээ тэр бүгдий чинь нэг зэгцэнд нь оруулахын тулд найруулгач бол ер нь барих л хэрэгтэй. Чангал байх хэрэгтэй. Сул байх юм бол илүү гэрэн шүү дээ. Та бүгд нь бол яг тийм байхгүй тийм. Тэгнэ. Та нөгөө сайн хэллээ шүү дээ. Драмын театрт бол илдүүлж явсан. Драмын театрт бол манай урлагийн одоо тийм дайрын газар гэж хүмүүс ярьдаг тийм. Тэгээ тэнд ингээд найруулгач нар бол жүжигчээс та нэг шүүсийн шахаад та өөрөө тэр хэрэг шүүсэн жахажсэн драмд бол. Би ер нь гайгүй гайгүй. Гэхдээ одоо би драмын театрт 10 жил ажилласан. Хүүхд залуучуудын театрт жил 6 сар ажилласан. Ер нь улсын байгууллагат нэг 11 жил 6 сар ажилласан гэсэн үг. Төгснөөс хойш 10-10-аад найруулагч нараар одоо юу яасан? Зарим нь нөхөн, зарим нь шинэ жүжиг 50, тийм ээ. Тэгэл театрт чинь 2-3 найруулагч байна. Ирээд хуучин найруулсан хүн ирээд л жүжигээ сэргээгээл нөхөл тийм. Гэх мэтлэгээр нэг олон найруулагчтай ажилласан. Айгүй шүү. Ер нь их найруулагч нараас одоо муу зэмлэл бол нэг сонсож яваагүй. Одоо хүүхд залуучуудын театрт гэхэл нямгаа найруулагч нь жүжиг нэхээ өмнө 30 минутын өмнө ирэл тавилтаа өөрчилчихдэг байсан шүү дээ. Шууд уу? Шууд өөрчлөн. Тоглох гэж байхад 30 минутын өмнө тавилтаа өөрчлөн. Бидний дөрөв төгсөх гэж байхад хүртэл яг тэгж байсан. Шүлэмсэгт бас явлаа. Нямгаа найруулагч одоо хамгийн анхны шамнар нь манай анги юм шүү дээ. Дөрөвдүгээр курс манай ангид орсон байхгүй юу? Манай ангид уран чадрын хичээл орон. Тэгтээ дөрөвдүгээр курс чи уран чадрын хичээлхээс гэж хэлгээсээ илүү нөгөө дипломынхаа жүжгийг тавьдаг. Жүжгийн задрага хэн дипломынхаа жүжгийг уншин дипломынхаа жүжгийн дээр ажиллана. Тэгээ гаваа найруулагч маань нөгөө чөлөөмсөх тусын явдлыг манай дээр ажилласан. Бид нар чи хүүхд залуучуудын театр дипломынхаа жүжгийг тавьсан. Тэгэхэд диплом өгөх гээд одоо тэнд чи улсын комисс ирсэн. Ингээ бүр утаа ширээ их сүртэй байлаа шүү дээ. Улсын комисс хүлээж авдаг. Яагаад тэр одоо тэр жүжигчдийг чи үзэж хаад 18 аймаг руу хувааж нөгөө нэг бас аймаг аймагаас олж ирсэн хоёр хүүхд байгаа шүү дээ. Улс. За эдрийг ингээд хуваарилдаг. Ингийн тулд одоо тэгэл ерөөсө бүх яам нөгөө засаг төрийн бүх аппаратуудаас хүн ирнэ. Тэ? Хянан шалгана. За ингээд маш олон хүний ингээд комисс хүлээдэг хүлээж авдаг тэр үг чинь л 30 минутын дотор бүгдийг өрчилж хаяад манай ангийнхан чи хоёр хуваагдаад хуучин тавилтаараа тоглоно шин тавилтаараа тоглоно гэдэг үйсэн үгт гарч авчаа. Би улсын шалгалт өгөх гэж би одоо энэ шин тавилтанд яаж тоглох юм бэ?
Аа нэрлэг чи авьяастал бол тоглоно шүү дээ. Авьяаск бол тогч шүү дээ гэж бодчих. Тэгэл бид нар чи хоёр хуваагдал зарим нэг нь өстө шин тавилт нь үнэхээр гоё байна. Шууд шин тавилтаараа явъя гээл. А нөгөөд бол аюу их нухаж гардаг хүмүүс. Нухаж аюу их нөгөөдгөө бэлдэж тэрэндээ бүх юм аа нөө зөгцүүж жүжигч чи их олон янз л та. Тэгж гардаг хүмүүс чинь шин тавилтанд тааш тоглохоо мэдхгүй. Но бажигт нь л гэдэг шиг болж байгаа байхгүй яг учраа олгоо байж байгаа байхгүй тэд нар нөөргөө үйлж байгаа байхгүй яана би одоо яах юм бэ гэл тэгэл гарч байгаа юм чи яг л тэр шиг ирээл ер нь бичгнүүлэн штэ тэгэл тавьсан тавилтаа гинт өөрт нь онцгой санагддаг юм яа тэг бас өөрчлөл одоо тоглолт юм өөрчлөл тавина тэгтээ бид нар тэр нь сонирхолтой санагддаг байсан л та тийм их сонирхолтой санагддаг байсан миний мэдгэл би одоо төмөрөө ватрахыг нэг хараалт үзүүлж байгаа нэг ч харж байгаа Тэгээстэ үнэхээр одоо нэг энэ хоёр шигэл жүжигч надад хэрэгтэй байна гэл юм хаана ариулж тэгдэг байсан. Тэгээ юу л хий юу яаг вэ яг ингээд өөрөө өөрт нь ингээд одоо тэр найруулагч тавьж болно оо тавилт хийж болно. Тэр тавилтыг найруулагчийн тавилт юм шиг модон харуулахгүй тулд л жүжигч хүн ажиллах хэрэгтэй баг. Тийм ээ? Угаасаа өөрөө ориолн тийм юм чи. Найданд орж найруулагч юм хэр юм чангой. Яг бай мэдгүй би нэг чанга гэж хэлж чаддгүй шээ хүн аргад их сүр. Өө хүн арга. Өө хүн арга сүр. Жигтэй сүртэй хэрнээ манаа найруулагч чинь буулт нь их зөөлн шүү дээ. Хөөхий. Буулт нь зөөлн. Би зөөлн гэж боддгээ. Гэхдээ яг ширүүгийн хэлэх үедээ хэлнэ. Ер нь ямар ч найруулагч хэлнэ л дээ. Жүжигч нэ бас чангалахын тулд те нөгөө шахуурдж байгаа байхгүй юу заримдаа хатуугаар болоод байгаа хамгийн сайн жүжигч нэ өөрөлд шахуурдсан зарим найруулагч нар ч их хэцүү тэр нь нөгөө болоогүй мууд сургамж болдог байхгүй яана энэ алж яахт энийг ингэж амжаа би урд яана гэ бодо бүр ингэж яах вэ би гэж одоо те тэр нөгөө бусдад нь үлгэр дуурайл үзүүлж байгаа байхгүй энэ бүх төрлөө энэ жүжигч нь ч гэсэн болохгүй байж штэ гэхдээ нөгөөд бол бүрэл гिचих хэрэгтэй байхгүй юу? Тэгээ бүр яах хэрэгтэй байна шүү дээ. Тэрийг ингээд ер нь найруулагч нарын арга янз бүр л дээ. Маш олон арга байдаг. Аа, янз бүрийн арга байна. Манай найр би зүгээр боддгийн манай найдаа найруулагч буултан зөөлөн зөөлөн хүмүүс л гаднах төрхөөс нь их тэгж яг тэр ширүү төрхч боддог. Одоо бүр зөөлөрцөв билээ. Тэгээ залуугасаа зөөлөрцөв байлээ шүү дээ. Бүр нам байгаа. Тий, их зөөлөн болсон байлээ. Манай баатар найруулагчийн тухай бол марх их ярьсан л дээ дорсон юмсууд. Стас. Гоё юм шүү хэлэн шүү дээ гээл. Тэгээ баатар найруулагч аста төс тас ярина шүү дээ. Гоё юм дээ. Тий, баатар найруулагчтай хоёр жүжиг ажиллаж байсан. Гэхдээ нэг тийм бидний хооронд нэг тийм юм болоогүй. Зүгээр л харин бас айхтар хүү юм да гэж би бодож байсан. Би ч нэг инехрээ цосдгоо байхгүй. Энийгээд бүр ерөөсөө бүр яг тэр газараа ирэхээрээ л хөхрөөд өгдөг. Тэгээ нэг хүн бүгд би гэж жүжиг ээжсэж байхгүй. Нэг юм дээр л инех төрц. За тэгэл инегээд өгдөг. Нөгөө жүжигийн сургалт бүр болохоо байла. Нөгөө тэтэрээ ирээл За энэ хэсгээс гүйл нөгөө төгтөрөө ирээл инегээд энэ баатар найруулагч чинь бас их юм оцтон багхгүй тий. Тэгээ хизээ дэлбэрэх бол гэе би хүлэгдэж байгаа юм. Одоо нэг дэлбэрэндээ одоо яатсан яатуу вэ чи үгсэндээ инегээд байгаа ингээд хэлэх бахтаа намаа гэж бодсон ирнэ л хүр тэгж бодохдсон миний тийм. Одоо найруулагч намаа ингээд бодоод багтсан л яг тэн дээрээ ирээд инегээд хөхөр за уучлаарай гэж хөхөрөө сүхүүг авах бүр гайхсан сүхүүг авах би тэр партнер үйлсэн баггүй тийм сүхүүг ах гайхаад бүр нүдэн бүлтээсэн намайг яадаг хөөхтэй гэдэг шиг л хараад байдаг. Тэгсэн тэгээ харин тэгсэн чи баатар найруулагч намайг загнаагүй шүү дээ. Ингээ харж очисон. За 10 минут завсарлая гэдэг шүү. Цогсоод жүжиг цогсоого завсарлуулчихж байгаа байхгүй юу. Тэгээ би бодсон энэ мэдрэмжийг бас мэдтiin болов гэд. Энэ хүн яг энэ дээрээ ирээд инегээд дээ гэдгийг манайшир ингээд бас мэдсэн байж магадгүй бас хүн ингэдэг ч юм уу. Ер нь гэхдээ хүн мэддгүй л болохоос шин найруулагч нар жүжигчд чи их юм судалдаг байхгүй юу. Тэгээд магадгүй энэ талар манайшир бас нөгөө тэ ингээд судалгааны явц ч юм уу мэдчихсэн байж магадгүй найруулагч хүн юм чинь тэгж удаад мэдэрсэн байхгүй. Тэр яг шууд зогсоохолцсон байхгүй юу. Шууд зогсоогоод яг найруулагчийн тэр юу зүг байхгүй. Зогс тэдэн минут завсарлагаа. Тэгэд би зүгээр. Тэр энэ дараалал. Зүгээр болчихж байгаа юм чи. Тэгээ тэр нэг цэг бидэг гэж магадгүй гэж би өөрөө бодлоо. Гэхдээ мундаг найруулагч нартай ажиллахыг ямар ч жүжигчин хүснэ. Хүснэ. Ягаад гэвэл их юм авч үлдэнэ. Их авч үлдэнэ. Тэгэхээр зайнуулах бол юу ч биш шүү дээ. Юу ч биш. Маш их юм авч үлдчихэж байгаа юм чинь. Тэрнээс айдаг жүжигчин гэж байхгүй хаа. Тийм шүү дээ. Харин түр зайнуулж юм. Нөгөө би өмнө чинь ярьжсэн нөгөө хин таражи нөгөө хин Америкийн нөгөө хин нөгөө нэг жүжигчин. Таражи би хэлсэн үү юм бэ? Тэр нөгөө Джеки Чанаас асууж шүү. Чамаа ингэ нөгөө Ойлгонгол хүмүүс яагаад айгаад идэм бэ юм бэ? Хаагийн гол юу вэ? Аа
гэж юмсан гэдэг үсээ айгаа чичээд гээд яваад дим байх. Асуусан чинь чек чинь. Тэд зүгээр нам хүндэлдэг байхгүй гэдэг. Би зүгээр зогс дугаа гэдэг үсээ тэнд нэг хэдэн мянган хүн байгаа гэж байна шүү. Хятадын кино бол бүр тэ. Кино би бол хэдэн мянган 10 мянган хүн байгаа шүү. Суп гэдэг ялаа явуулж байгаа юм шиг юм болдог гэж байгаа байхгүй. Тэгэл зүгээр тэд нам хүндэлдэг ингээд хэлжээс байхгүй. Тэгэхээр найруулагч ямар амир үг нь ямар амир вэ тэ. Тэгэхээр ягаад найруулагч бол бидрээс илүү гэдэг хүлийн зөвшөөрдөг байхгүй юу? Ер нь бол урлагийн юм да бичгдэг хүлэн дэ тийм л дээ. Би ч гэсэн хин нэгний найруулганд орохдоо би хүлийн зөвшөөрчөж орно шүү дээ. Угаас зөвшөөрлийн дээр найруулчихдаг. Тий, тий, тэрнээс биш хэцүү шүү дээ энэ ч одоо тийм үү? Би тэнд дээр очиад би нэг кино найрсан. Би чиний найруулганд орохгүй шүү дээ. Юу гэж би. Тийм үстэй тий. Яагаад чи хизээч миний мэдрэмж миний аав яас миний найруулгын жишээ дээр гарна гэж байхгүй гэж бодох учраас уучлаарай би нэг кино найруулж байгаа гэвэл би бас нэлийн цензуртэй хандсан шүү дээ. Тэ? За магадгүй хүн цоорохыг үгүйсэхгүй л дээ. Гинт цоороод бас авьяас нь оргилж унтарч гараад тийм ээ. Гинт оргилохыг бас юм яаж мэдэхгүй дээ. Тэгсэн хүмүүс байдгийн бас тийм тохиолдол дэлхийн түүхэнд байсан. Бага учраас бас болохгүй гэж хэлж болохгүй дээ. Тэгэх юм бол бас бодох л бах л да. Байх юмс юу бай? Боломж л байгаа. Боломж л байгаа. Боломж л. Боломжгүй юм бол байхгүй шүү дээ. Тийм, боломж л байгаа. Гэхдээ гин цаарах боломж бий. Гэхдээ зүгээр л дээ. Гэхдээ чамаас бол гарахгүй байл гэж. Цензуртэй байх зүгээр л дээ. Бас тэр чинь байх шаардлагатай юм. За, драмаас та 10 жил ажиллаж байгаа гараад хизээ X зүцийг байгуулсан юм бэ? Ер нь 96 онд байгуулсан. Тэгээд драмаас би бол 2000 оны 11 сард баг 2001 он болгочих гэж гарсан. Давхар явуулсан. Давхар явуулсан. За яг тэрнийхээ буянг чиг хизэлсэн дээ. Тэгэл бүтэн цайлаа авна гэж байхгүй нөгөө шоунд явдаг. Ийм олон сонгодог жүжиг тоглоддог. Гол дүр хийдэг гэж одоо шоунд орлоо гэл яамнаас ч ирээд банкт нэг уран сайхны зөвлөлийн хулгаараар нь жүжигчдээ яваараар нь ер нь бол их хэцүү байсан да. Тэгээс үлдээ. Одоо өстө наргахгүй ирэхэд гэдэг шиг. Ер нь боли гарыг гэсэн. Одоо доторх зохион байгуулалтанд ч бас яг үнэндээ тарахгүй байсан. Тэгээ гарыг гэсэн надад яг нэг жилийн чөлөө өгсөн. Хөрхи. Дарамын театрын удирдагч одоо удирж исэн уран сайхны зөвлөл мад Баатар найруулагч. Тийм мөгтөрч багш маань. Ингээд театрын дарга нар маань надад аглав үтэй гэж. Бүч чич уулзаа та хоёр бол энэ театрт байх ёстой хоёр жүжигч юм аа. Ингээд та хоёрт нэг жилийн чөлөө өгөө. Тэр шоунда сайн тоглоцоход одоо тэр болохгүй байгаа бол тий бас нэг өөрсдийнхөө тэр цалин мөнгөийг нэг яачгаа тэгэд хүрээ дээр та хоёр мөн гэдэг. Өө би тэгж байгаа гармаараа цохоод хоёулаа яа яста. Тэнгүүд нэг дотор онгойж байгаа байхгүй юу? Бас нэг эргэж ирэх болцолтой тийм ээ нэг хаалгатай байгаа байхгүй юу? Бас тэгээ бид нар чин юм ч үзээг байсан да өмнөдөө Орс Хятад хоёроос хилэгдээс энэ хоёроос өөр оронд очиж үзээг үл байлаа шүү дээ. Тэгэд нэг барууны л орнотоор явж үзмээр санагдаад тэгэл шоу тоглолт тэгэл намла явсан да Герман Франц Италиар сүгэл тоглолтынхаа мөнгөөр ч явла та. Тэгэд би тэрийгээр яваад л би театрт эргэж орохгүй гэрт тэгэл шууд шийдсэн. Шийдсэн. Тийм л юм болсон. Тэгэ тэрэндээ нэг харамсдаггүй сайхан хамт олонтой байсан сайхан уран бүтээлчдийн энэ дунд байсан тэдрээсээ сурах юм аа авах юм аа тийм ээ ойлгож мэдэж авсан. Уу яг их байсан багтаа. X дүүс рүү амжилтгүй байх байсан бол буцаад бас орж болох юм. X дүүс дэндүү амар амжилттай байсан л та. Тэгсэлтэй амжилттай байсан. Нэг өдрийн бид тоглолтыг, нэг удаагийн тоглолтыг 45, 60 хоног тоглоно гэдэг бол ээ бурхан минь өдөр болгон 1000 үзэн шүү дээ. Гэхдээ бид нар дандаа л тийм байгааг үл дээ бас шатаж матаж үзэж л байсан. Үзээгүй гэж худлаа яриад яах вэ? Тий одоо шатаж үзэж байсан. А тэгтээ тэр Герман Итали Францаар явахта бид нар нэг л юм ойлгоцсон байхгүй юу? Ягаад гэхээр тэнд нөгөө бидний одоо театрын зохион байгуулалт байхгүйсэн байхгүй юу? Бид нар ч нөгөө өөрсдөө драмын жүжигчдэд учраас аглын үтер ч нь ямар ч оронд очсон драмын жүжиг үзэх гэл дайрдаг байхгүй юу? Хаан драмын жүжиг тоглож ийн жүжиг үзье гэсэн чи ерөөсөө одоо тэр орнуудын одоо супер тайзан дээр нь дандаа л мюзикл шоу гэсэн байхгүй юу? Ерөөсөө л тэр л аяр юм байх. Тэгэл гайхал одоо энэ театрт яаж жүжигчнэр ордын бол яг монгол шиг л бодож байгаа байхгүй тийм ч тий. Тэгэнгүүт энэ одоо энэ жишээ нь орохын тулд яад юм бол ямар шалгуураар одоо энд жүжигчнэр ордог жүжигчин байхгүй байхгүй тийм театрч. Тий? Байрны эзэн байж. Тэгэхээр бид гурвал байж байгаа байхгүй тий. Нягтлан
Тэгээд театрын дарга зохион байгуулагч юу гэдэг ингээд нэг яг л байх ёстой хитгэн ингээд хүмүүс нь байж гэн. Тэгээд бид гурав за одоо манай театр орлого олох ёстой бид гурав. За нэг уран бүтээлчтэй төслөө хөнгөтлөхөө одоо бид гурав найруулагчлаа гэхэд би чинь нэг лаг гоё төсөл үчил би нэг солиоруулна гэл те. Энэ 5 жилээс 10 жилийн тайзыг аммаар байна. Чи чи би 15 жил аав ийм шинэлэг технологиудтай ийм уран бүтээл хийн. Ингээд уралдуулж байгаа тэр театрын нөгөө юм чинь энийг авъя. Энэ яах боломжтой юм байна. Ажиллуулах тах боломжтой юм байна. Тэгэд тэр төсөл дээр нөгөө юу кастинг зарлал бахан жүжигчд өөртөө тал талаас ирээд Вьетнамаас хүртэл ирж шалгуулж байгаа юм чинь. Тэгэл ирээд шалгаад тэр чинь үзэл тохирох тохир. Тэр Вьетнам Азийн хөөхөн бол нөгөө үсгэлжин дээр шалгуулсан гэсэн. Би зүгээр тэр сонсч ирсэн байхгүй. Тэгээд тэр хөөхөн шалгуулснаас болоод тэр Герман тоглож ирсэн үсгэлжингийн тэр хүмүүс очиж үзэдэг мюзикл чинь Аз хөөхөн тогсон байхгүй. Тэ ер нь тэр үсгэлжиний юм хөөхөн жижигхэн тэ ийм игдүүтэй хөөхөн байнаар юм байна гэдэг ингээд ярьж хаад тэр Аз хөөхнийг одоо гол төрдөө авцсан байгаа байхгүй юу. А ингээд бид тэр тэгээд цаашаа Франц ингээд Италид явсан чи бүгд энэ систем байсан. Тэгээд бид нар яванда энэ рүү манах хүс үсэг орох юм байна. Тэгэхээр бид нар өөрсдөө хөгжих ёстой байхгүй юу? Хүс үсэг үү те би бэлэн бүтээгдэхүүн намайг нэг хүн аавал одноо чи дуул бүжгэл гэвэл би чаддаг байх ёстой байхгүй юу? Би өөрийгөө хөгжүүлнэ. А үгүй бол одоо бас тэр уран бүтээлчийн гоё сонголт тэр нь бидэрт аглуулчтай ярьжсэн ямар гоё юм бэ? Би театртаа нэг жүжигт орохгүй гэд хурлаар орж ирсэн байхгүй юу? Онон битэр ягаад гэхээр тэр жүжиг надад таалагдахгүйсэн. Онон битэрт таалагдахгүйсэн байхгүй. Тэгээд тэр үед бас битэр нэг хуйлд сурч ирсэн. Мөсө хуйлын ангид сурсан шүү дээ. Тэгээд бас яг цаг завч бага байсан. Тэгтээ үнэндээ манай театр тоглогдохоор жүжиг биш байхад бүчээр тоглох гэдэг байхгүй юу. Тэгээд одоо тэрийг эсэргүүцний төлөө хурлаар ороод одоо бүх юм болсон. Онон битэр чинь чичт нь хурлаар оруулаад ягаад уран бүтээлчдийг уруу татаж одоо энэ шин тоглолтод ингэж татгалцдаг хинбэ та нар гэдэг ингээд тэгээд би уран бүтээлч нэртэй өстэй би тоглох бүтээлээ би өөрөө л сонгодог тим юм баймар байх юм гэсэн чи тим юм үнэндээ бидэрт байхгүй би улсын жүжигч учраас тий цалингийн авж байгаа юм чи зүгээр хуцалгүй тэр маасанд өстэй гүү гэвэлгүй энэ дүр тоглол гэвэл тоглоно тим юм байдгийн минийхөө тэгэхэр би тгэл наа тогтолцоогоо өөрчлөөч ингээ хэрүүл болдог байхгүй юм чи. А тэндээс би юу мэдэж авсан бэ гэхээр тийм эрх чөлөөтэй баймаар байгаа байхгүй бид нар. Би тоглох кинонд л тоглоомор байна. Тоглох жүжигэндээ тоглоомор байна. Тэ? Би бас юмаа найруулвал найруулмаар байна шүү дээ. Хэрвээ надаа юм багтаад нүдэнд харагдаад тэмтрэгдээд юм хиймээр санагдаж байвал тийм ээ. А ингээд байхад тэнд ингээд л байгаа л миний дур би дургуй жүжигнийхаа юунд ороод тэнд хайр миний цаг ингээл яваад би тэр дургу штэ угаасаа тэр жүжиг тоглох дургу те тэгэхээр маасанд нь ороход хүртэл гоё жүжиг байдаг байхгүй юу тэнд би дуртай байна би энэ жүжиг тоглох дуртай штэ гэтэл эн чинь яг ингээд бодох юм бол их сонин асар их ялгаалтаа энийг тэдний орны одоо хүмүүс чи айл хэдийн ойлгол уран бүтээлчдэд тэм эрхийн тавид өгсөн байхгүй юу тэгэд уран бүтээч хүн өөрөө бүтээлээ сонгож очиж уралдаанд орж ийн үү? Орж ийн. Орохгүй дэ тэрхүү юу хийж ийн? Юунда тоглоно ха? Тэ? Ямар хинтэй хамтарч юм хиймээр санагдана уу? Өөрийнхөө хобби, өөрийнхөө тэр сонирхлоор энэ нь аягүй гоё чөлөөтэй байгаа байхгүй юу? Тэгвэл одоо бол гэхдээ ер нь бол бид нар team system бүгээр нь л ороод эхэлсэн юм яаж байна? Одоо удахгүй орох байлгүй дэ. Алин бол ингэж ороод эхэлсэн байна. Орох уу? Орох л хэвээр юм байна. Ер нь одоо яг нариндаа бол тэмэл байтгал юм байлаа. Тэгтээ зүгээр энэний нөгөө төлийн өнцгөөс нь харах юм бол манай зах зээл баг. Тэгээ улс орны маань хөгжил яг Монгол улс дээр ингээ бодох юм бол яг үнэндээ ингээл гадаа дотоодоос янз бүрийн төлөөлөгч ирэхээр одоо тэд нар чинь үзүүлж харуулж байгаа юм чи энэ улсын байгуулаг тариалдагдж байгаа энэ манай драмын театр одоо за энэ артын дуу чин чуулга итерчил хөрхийн нүр тахалч шүү дээ. Тийм байх үстэй. Ингээд ирэхээр энэ чинь тэгээд яаж зохицуулах вэ гэхээр ихээхэн чамбай ухаанаар бодчихж энэний одоо зохицуулгыг хийх гэсэн юм шиг байгаа. Тэгэхгүй ингээд бас талын нэг тавиад яг энэ гадны нөгөө зах зээл ихтэй өндөр хөгжилтэй орнууд шиг ингичих юм бол одоо бас болохгүй юм шиг хүн үлдэхгүй ингээд бүгд тараачлаа гэж бодоход хүмүүсийг авъя л та. Тэ ингээд хөлслөөд энэ гайгүй жүжигчд ингээд уулын тэгвэл их одоо жүжиг гоё баймаар
Одоо жишээ нь зөвөр магадгүй отел гэхэд отелод тоглох жүжиг чинь дараанд байхгүй байвал хүчээр тавиад байгаа байхгүй. Бид нар урлагийн хүмүүс шүү дээ. Отел тоглох жүжиг чинь дараанд байхгүй гэдгийг бид нар мэдээд ин шүү дээ. Гэтэл тавиад л байгаа байхгүй юу? А гэтэл тэр тоглох жүжиг чинь гадуур явж байгаа байхгүй яг. Яг бүх амплуан, бүх авиас нь бүх юм нь бүрдсэн хүн те. Тэрийг авахгүй гадных учраас нөгөө л өстой бүр балчирч байна уу хамаагүй өөдөнд татчих байгаа тоглуулж байгаа байхгүй юу. Гэтэл үгүй ийм байж урлагт ингэж хандаж юу нь болохгүй байхгүй юу. Тийм тийм. Тэр урлагийг хүндэлдэг бол үнэхээр л актимик бол тийм ээ. Би бол актимик театрыг бас дотоод зүгээр боддог. Хэрвээ үнэхээр актимик юм бол яг тоглох гол жүжигчнийн гаднаас ч утга өөрөө тоглуулдаг л байх хэрэгтэй. Хэрвээ та нар урлагаа хүндэлдэг бол гэж хэлмээр санагдаад байгаа байхгүй юу надад тийм. А гэтэл яг тарах гэх юм бол бас байж болохгүй. Яг нөгөө улсын одоо бүхэл хэцүү өстө жинхэнэ жаргал зовлонтой бүхэл үед байж явах ёстой хүмүүс ингээд таллын нэг алга болох юм бол хөөх юм урлагийнх нь маань хідэн дөгөргөөр цалинж уулж байгаа байлаа. Тэгсэн хэрнээ ямар хэрэгтэй вэ? Яг одоо тийм ээ. Баяр ёслол гадна дотноос төлөөд гэж ирэхээр нөгөө л муу урлагийн хідэн байгууллагуудынхаа хүмүүсийг барьж явчих. Гэхдээ та нөгөө юм биш үү? Анх төрийн систем дээр би юм хэм бол гэхдээ нөгөө төрийн дээр нээсэн жүжигчтэн өөрөө бас супер бас ур чадвартай байх хэрэгтэй. Бас мундаг байжиж нөгөө сайн хэлсэн аа би энэ тоглоно энэ тоглохгүй байна гэдэг юм. Тэгэхгүй болохгүй бах тий. Тэгэхгүй бол би бас боддог нөгөө аа гэхдээ цалингийн авч ивэл тийм ирэх байдгүй юм би. Байхгүй байхгүй юу? Чи сар болгоо чи ажил сая ковид ч л одоо энэний жишээ шүү дээ. Дарагын театрын жүжигчд маань 2 жил одоо тоглохгүй ирнэ цалингаа авч байгаа үстэй. Тий. А энэ чинь ягаад гэвэл улс тэрний юг тэгж хангаж шүү дээ. Ягаад гэвэл чи бидний мэдлийн жүжигчээ. Тэгэхээр тэр хүмүүс чинь улсын тэр наадамд оролцох ёстой, янз бүрийн соёлын арга хэмжээнд явах ёстой. Яг тэр шиг улс энэ жүжигийг тавина гэвэл одоо оролцохоос өөр сонголт тедэрч байхгүй байхгүй юу? Хамгийн гол нь үн хэмт үзүүл цайтай дээ. Аврах ядаж хаанаас авснаа хэлчихэлтэй. PC Mall дээр урдчлагыг хөнгө ой дахиад за. За. PC Mall дээр хэм хэмдрэлтэй бас урдчлагыгүй зээлэр өгч байна. PC Mall дээр хөнгөлттэй бас урдчлагыгүй өгч байна лээ. Зээлэр. PC Mall-ийн хөдөө орнуудагдах бүх салбараар малчны аадан саашгилан хүссэн гар утсаа урдчлагыгүй лизингээр аваарай. PC Mall. Хөөе тамнэ. Энэ мөн Атай дэ. Угаасаа Samsung-ийн Acer Атай Атай. Яг тийм 100% ерөөсөө дандаа усаас цалинчдаг одоо юм системэнд яваад шүү дээ. Тэр нь ер нь ерөөсөө юу ч нэг ч тийм одоо цалинчгүй тэгэхээр нөгөө тэр асуудал аягүй хэцүү болчих эхлэх болов те. Одоо жишээ нь саяны хэлсэн наадамд хингэн байх юм. Байхгүй шүү. Наадмаар бүгд л байхгүй хуу юу юм өстөө. Ёстой тэгэл хөөгөө явчих шүү. Тэр наадам дээр чинь тэгж наран шарагдаад хөөргөө тэнд зогсчих ямар ч урамтайч байхгүй. Хэцүү үү те. Тэг хүмүүс баярлаж ах тэр мөд чинь хэдэн өдөр тэрийг бэлдэж тэр студент гүөх үү. Тэгээд яг сайхан баяр наадмын үед тэнд зогсчих өст ажиллаа хийгээд аа инкер чинь тэнд зогсдог жүжигч байхгүй болчих шүү. Хэцүү байгаач. Тий, энэ ч айгүй хэцүү. Тэгэхээр тэн зогсдог жүжигч байх хэрэгтэй юу? Хэрэгтэй. А өгөө л ёстой яг үн хөлсийн нөгөө чи зогсох ёстой хөө. Мөнгө чи өгөө гэдээ одоо зогсоодаг бол хүн зогсон шттэ. Аа энэ наадми өглөө тэр нь нэр хүндтэй байдаг ч юм уу, тэ? Ингүүл одоо бас өөр асуудал. Хангалттай мөнгө нөгөө. Яг үн хангалттай мөнгө нөгөө зогсох ёстой байхгүй юу? Тэгвэл одоо зогсон шттэ, тэ? Чи юу вэ? А гэтэл тэр хангалттай өгөх мөнгө нь байна уугүй юу гэдэг чи асуудал байхгүй юу? Намайг дараамт байхад л түү гэдэг одоо төрийн үйлчлэгээ гэдэг манай урлагийн байгууллага цалинчдаг ус. Одоо би хэлж мэдэхгүй байна. Тэгэхэд бид нар түүгийн хамгийн доод талаар цалинчдаг байсан. Одоо төсвийн хамгийн доод талаар цалинчдаг одоо салбар бол муу урлагийнхан л байсан өөрхи. Одоо ч гэсэн хэвээр юм шиг байна. Одоо ч тийм шиг үлээ. Одоо ч гэсэн хэвээр эртээ тэр хил ам хийгээд тэр дөрийн театр яхад бас л хамгийн доодлоор нь цалинждаг гэж ярьж байгаа байхгүй юу. Тэгээ энийг хараад захаар тооёч гэсэн одоо бас урлагтай холбоотой усуд. Энэ урлагийг мэдэрдэг хүмүүс их бол далга. Одоо энэ төрийн товчудаж байхгүй их ховор штэ. Маш ховор. Урлаг мэдэрдэг эн улс төрчд байхгүй байхгүй Монголд. Зэ бас энтийн холбоотой. Нэг яг тэгэхээр урлаг мэдэрдэг байхгүй нэхэр өвдөг шүмэн боловсрал байхгүй гэсэн үг шүү дээ. Ерөнхийдөө тийм улс төрчд их байдаг учраас эн чин урлагийнх нэг тэгж одоо
хандж байгаа байхгүй. Энэ олон жил. Энэ олон жил тэгж хандлаа. Тоодгүй тий. Тэгээ тоохгүй ингээл нулмаар хандчихдаг. Тэрөөсөө хэрэггүй гэж үздэг. Тэгээ яг цаг дээрээ тулхаар уус орны нүүр цараг нөгөөд үл шиг нь хэрэгтэй хүн байдггүй. Ийм л жишээ байж тээ. Энийг бүр тод жишээ нь бол ерөөсөө би одоо харин та хоёр энийг бүр бити хасаар оруулж өгөөрэ. Ягаад энэ би шаргуутаа онгоцны бодол дээр таарчээла. За. Нас бархаас нь өмнөхөө Бээжингийн онгоцны бодол дээр таарлаа. Чигтэйхэн цанхэр царай зүстэй. Хүү ядноо мэн гэд. Ягаад тэгэхэр шаргуугач нь миний нөгөө өхөжүүл болно гэд кинон дээр бүртөө тоглоход хэдэн өдөр тэнд байж миний тоглолтыг харж орой намааг дуудаа чинь бүртөө юу гэж бодож ингэж ярилцаж өстой охинтой гоё ая зохиож өгнө. Тэр бүртээ их гоё юм шүү дээ. Өхөжүүл болны бүртээ аяг сонссноо таана. Ингээд тэр үеийн зохиоч нар мундаг байж кинон дээр очоо тоглолтыг хараа. Тэд судалгаа хийгээд байна шүү дээ, тэ. Ингээд орчинд нь амьдраад жүжигчдийнхаа зов жаргаж шаналж тэрэнд байж байгааг ингэж харж мэдрэмж авдаг. Одоо тийм одоо байна да. Одоо манай залуу юу хөгжмийн зохиолчд одоо тэгдэггүй байрыг би хэлж мэдэхгүй энэ киноны хөгжмийн бичиж байгаа залуу зохиолчд маань. Тэгээ бид хоёр тэн дээрс дотно гэдэг шиг одоо тийм уран бүтээлчийн хувьд би энийгэ хүндэтгэлтэй одоо уулзсан сайхан ярилцдаг юм боллоо. Тэгсэн онгоцны бодол дээр таарлаа. Ах нь олсно байдгаар шавхаал явж юм таг. Маш өндөр өртөгтэй эмчилгээнд явт юм. Эхнэртэйгээ явж юм. Эхнэр нэг бийцэх гээд ингээ ийш явсан. Оо тийм үгээ. Тэгэд тэхэнд миний ингээ шүлсээ залхсан чинь ингээ энд нэг юм тороод шүлс ингээ юмд торж ордт юм биш тийг сонин хүний нөгөө хит мэдрэх гомдох ч юм уу ямар нэг юм зовних өдр те. Би тэнд ягаад миний шүлс торсон бэ гэхээр өнөөдөр магадгүй та хоёр за 2007 оны жуудагийн 75 кг дэлхийн аврах хин бэ? Хэд өнөө? 2007 оны. 7 оны жуудагийн дэлхийн аврах. Дэлхийн аврах чинь хин нос юм. Тэг ялц сайн мэднэ спорт юу? Ер нь бол хүм мэддэггүй байхгүй. Яг ингэ асуухаар. Толгойнх чигтэй юм. А, гэтэл магадгүй. Би зүгээр энэ яг л хөөх спортынхан маш их хөдөлмөр, хөлс хүч хөдөлмөр одоо шавхчиж энэ амжилтанд хүрдэг бах. Би бол барьцж байгаа юм биш. Тэгтээ энийг бас эрүүл ухаанаар ялгаж салгаж бодох хэрэгтэй юм шиг надад санагддаг. Яагаад гэхээр тэгвэл шаруугаа хөгжмийг бид нар ямар олон жил энэ баяр ёслол, найр наадам, монголчуудыг сэргээж, хөгжөөх, бахархуулах, гайхуулах, бэхжрүүлэх бүх юм хэрэгжилж байна вэ? Тэгсэн гээд тэр хүнд сарын 3 сая төгрөг ус өгч үзсэн үү? Зүгүү хоо. Зүгүү шүү дээ. Одоо ингэж оюуны бүтээлд ингэж энэ чинь цохон бүтээгч нэр واخхгүй юу? Энэ манайхан ингэж дэдэг واخхгүй авьяастай хүнийг би дэх авьяастай хүн шүү. Энэ лаг авьяастай. Ингээ хайчдаг. Энэ чинь бүтээгч واخхгүй юу? Цохогч. Цохон бүтээгч инженер хүн багхгүй юу? Оюуны. Инженер хүн гэдгийг нь ерөөс айчдаг байхгүй. Авиаста гэдэг үгэнд бүгдийг багх болчихдог. Энэ бол төр цайнтай амар авиастай л гэдээдэг. Гэтэл энэний асар дулуут инженер тэрийг тэр нарийн шиглэж бодож инженер тэр зохиож бүтээж байгаа тэр байгууламж тэр байгуултыг хардггүй байхгүй юу? Оюуныг урлаг итгэж үнэлдэг байхгүй юу? Манай энэ одоо томчууд ч юм уу лидерүүд одоо манай лидер гэдээ гараад ирсэн энэ их урлагийн гишүүд одоо янз бүрийн дарга зэргийн цол зүйтсэн улсууд оюуны одоо бүтээлийг тэгж нөгөө үнэлж мэдрэгдэггүй. Тийм учраас өнөөдөр лав сурнгоо шаруугаа одоо жанц нарогоо өнөөдөр хагалгаанд орохын тулд одоо ард түмнээсээ ханд гуйгаад урлагийнхан тоглож шүү дээ. Хагалгаанд орох мөнгөгүй шүү дээ. Манай тэр одоо шилээврүүд. А тэгэхэд тэд нар тэр хүмүүст улс лав сурах шаруугаа хоёрт улсын хурлаар батлуулж 10-10 сая төгрөг өглөн шүү дээ хагалгаанд нь. Тэ мэ? Бур хурлаар оруулж батлуулж 10-10 сая төгрөг өгж байгаа. А ингэнгүүт ингээд сонин мэдрэмж би шаруугатай таарлаад миний горой энэ хүн ингээд удахгүй ингээд тэнгэр дэвш чинь энэ хүний энэ сайхан хөгжмийг би тэр ямар олон жил сонсох бол гэж бодогдчихаа байхгүй. Тэгтээ тэрийг хайрлсан юм уу? Тэгж тэр оюуны тэр гоё бүтээлийн үнэлж улс тэр хүнд өөртөө тэр омогшлын хөгч чадсан юм уу?
амьдт нь тийм ээ. Ингээ бодохоор тийм улсууд урлаг зөндөө би. А гэтэл тэд нар бол үнэндээ яг тэр 77 оны дэлхийн аврах 2007 оны дэлхийн аврахаас дор үнэлгэж байгаа байхгүй юу? Тэр бол тухайн цаг үеийн юм. Тэгэл хүмүүс мартчихдаг юм гэж байна. Мартагдахгүй үеийн үед хэдэн 10 жилээр үлдэх бүтээл гэж байдгийн. Энийг бүтээсэн хүн гэдэг бол зөв оюуны инженер байхгүй юу? Үнэхээр одоо тэр чинь юм уу? Угаасаа ингэ юм л да нөгөө би надад бид хэлдэг л дээ. Цаамаатар юм. Гүйгүү тэрийг бол би одоо тэрийг би тийм бод. Би зүгээр жишээ авч яаж яг би ч мэдхгүй. Яг үнийг хэлэх юм бол би мэдхгүй. Би зүгээр жишээ авч яаж байгаа хэн байгааг би мэдхгүй шүү. Яг тэгэл би тэр салбарын нэг сонигддаг учраас би ингээд зүгээр харьцуулаад бодох юм бол хэн ч үгүй магадгүй. Харьцуулахад лавсраа ах одоо жишээ нь тийм эсвэл ингээд бодох одоо лавсраа ахын шүлгийг үеийн үед хүмүүс уншин үеийн үед үе дамжин бид нар тэр хүний оюуны бүтээлээ хэрэглэж одоо өөрсдийнхөө баяр баясгалыг төрүүлэн багтлыг төрүүлэн гэхдээ тэр хүнд яг өчүү хүнл байх л да үүтэй хідэн сая төгрөг нэг саруулга олгочиход яг вэ дээ тэр гэдэг бол өчүүхэн сонсогдчихж магадгүй үгүй шүү тэр хүмүүс амьд байхдаа тэгж хүнээс одоо гуйлаггүй чагалгаанд орж тийм ээ ер нь бол тэх ёсгүй байхгүй юу тэр монголчууд монголынхаа тэр гайхамшигт сор болсон шилээврүүдийг төр тийм байх ёсгүй байхгүй юу тийм ээ тийм үнэ би бүр ингэж бодсон их гавьяат ардын жижигч хөдөлмөрийн баатар өгсөндөө биш амьдралын нь баталгааг тэр шилээврүүдэд хангах хэрэгтэй би угаасаа энийг үс банк хилдэг л дээ угаасаа ер нь дэлхийн хамгийн хөгжилтэй 20 орныг харахаар тэр 20 орн ер энийг юм аа адилхан байдаг байхгүй оюуны өмчө хамгийн өндөрт дээдлдэг тэр 20 орн л хамгийн шилдэг 20 орн байгаа байхгүй ерөөсөө давхар тэр явж идэг одоо энэ урлагийн камер үнд давхар тэр чинь хүмүүсүүдийнхээ нөгөө ард өмнөхийн нөгөө юу нөх тэгэж хөгжтсөн тий урлагийг үнэлдэг урлагийг үнэлдэг а уусан тэр оюуныхаа бүтээлэг үнэлдэг тийм 20 орн л хамгийн шилдэг 20 орн л байгаа байхгүй тэр чинь давхар нөгөө хөгжлөлөө ингэ хөгжөө явж ард өмнөх хамт хөгжөө явж байгаа манад бол яг энэ үл орхигдсон орхигдсон бүр маш олон жил орхигдчихэ Сая одоо хүүхдийн амралт дээр бараа өтер гэрүүлээ аваад Сингапурт очоод яг хад олон улсын байгууллагад хоёулаа ажилладаг гэрүүлээ хоёр хүлээж аваад ингээд бид нэгэд гэрүүлийн найзууд ингээд байхдаа ярьж байгаа байхгүй юу Сингапурт одоо ингээд юу онцлогдлаар ингээд Сингапурыг ингээд одоо хэдэн өдөр дагуулж яваад ингээд тайлбарлаад ярьлаа ягаад ийм хөвчл төрсөн а гítэл Сингапурын иргэн болоход 90 хэдэн 180 мянган доллар гэвөө төлөөд иргэн болчихдөг байжээ. Одоо тэгэхэд гээд харьцуулж байгаа байхгүй юу? Одоо л хідэн бүр хідэн тэрбум болсон байна. Тэр улс босгоо өндөр тавьж яана л да. Сингапурын иргэн болох. Тэгсэн чинь нэг сони юм яаж байгаа байхгүй юу? Одоо Сингапурт урлагийн хүн иргэн болох болоход айгүй юу? Амархан одоо юу боломж боломж даваа талда. Гэхдээ тэр хүн авьяастай л байх хэрэгтэй гэж байгаа байхгүй юу? Яагаад гэдгсэн чинь Сингапурт хошин урлаг нь хөгжөөгүй гэнэ. Хошин урлаг нь хөгжөөгөө, дараамын урлаг нь хөгжөөгөө. Сингапур дандаа ирээл нэг лаглаг дэлхийн уу шовнууд ингээд тоглочоод. Одоо дэлхийн дандаа лагууд Сингапурт ирж өндөр өнөр тоглож явчихдаг гин. Гэтэл өөртөө 5 сая хүн амтай юм байна шүү дээ. Өөртөө ерөөсөө нэг урлаг нь хөгжиж өгдөө. Тэнд мааструуд нь ингээд яадгүй хүн ам цөөх учраас ингээд яг тэнд хөгжсөн юм байдгүй. Тэгээ иргэн болохдоо хамгийн түрүү та урлагийн боловсралтай юу гэж асуудаг гэж шүү дээ. Яг дараагаас хамгийн тоо урлагийн боловсралтай юу? А урлагийн боловсралтай гэдэг та яг ямар юм энэ орондоо урлагаараа ямар зинданд байдаг вэ? Та яг ямар гавьяатай вэ? Юу хийж бүтээсэн бэ? Ийм урлагийн авьяастай хүн үгүй юу гэж асуудаг гэж. Энэ чинь сонио асуулт байгааз а манайхан ингэж асуудаг гэвэл хизээч Монгол улс тэгж асуухгүй зүгтэй хүнээс бол тийм ээ. Энэ бол төө доогор үзэж байгаа юм чинь асуухгүй шүү дээ. Шаал өөр юм асуу. Би тэгээ тэрийг сонсчоод хөөх. Хүний одоо бодлого гэдэг бол айхтар юм байна тийм ээ. Сингапур ерөөсө шилээврүүдийг л авах сонирхолтой, иргэн болох сонирхолтой улс юм байна л да. Спортод ч тэр уралдагч тэр тоо математик ямар ч юм тэр дандаа л та ажлынхаа амжилтыг үзүүлдэг гэд ингээд дандаа тэгж асуудаг. Угаасаа сая таныг ингээд шүү дээ. Сингапур нөгөө сэнг систем өнөө манай энэ улсын хурлд одоо нэг урлагийн мэдрэмжтэй алхах гэж бажэт энд бийж болох хүлээв гэж нэг бодож байна. Сая Сингапур урлагийн мөн гэдэг чинь наачаас Сингапурын жиргэн болт юм билүү. Бүгд бот юм юм болж байгаа дарсгүй. Иргэлзээ л баг шиг. Яг удаад тэмжсэн юм аа. Яг үйлжсэн. Бажэгт та нар амир азтай шүү. Хэзээ ч мартахгүй нэрэг. Таа гэдэг Монгол хэлтэй, Монгол соёлтой ард түмч Монгол дуу сонсон.
Манай Сингапурт яг өөр юм гэсэн юм дуучин. Тийм. Байдгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэр чинь Малайз энэ хятад. Тийм. Яг өөр юм биш. Бид дандаа гадны дуучид сонсчдаг. Тэд нэрээ тохолчдаг. Өөртөө алдаг дуучин нэгч байдгүй гэж хэлж байсан. Тэгэхээр энийг бодоод бид нар ч бас ихтэй бас азтаар дума гэж боддох нэг юм байсан байхгүй юу? Одоо Сингапур ч бүр энийг одоо ингээд их анхаарч эхэлж байгаа юм байна. Энэ жилээс бүр бүр бодлого болгож ярина гэж байна шүү дээ. Ерөөс өөрийн дуучин, өөрийн жүжигчин, өөрийн шоу, энтертайнмент хөтлөгч гэдэг шиг юм Сингапурт байдгүй гинэ. Одоо тэг энэ урлаг өрөөгөө бүр аягүй их анхаарч байгаа. Маш их хөрөнгө хайна гэдээ бүр зарлж байна шүү дээ. Маш их хөрөнгө хайна гэж хэлээд хөрөнгө Сингапурт л үлдэн л дээ. Тийм л баг тийм. Тэр чинь бас бодлого шүү дээ. Бодлого байгаа байхгүй юу? Гадаа шигаа гарахгүй бас өөртөө бас авч үлдэх гээд байна шүү дээ. Тийм. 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 Яа за ер нь та нэг сурчлагаа юу надаа бүр тийм би ер нь Сингапур явъя та. Яг их таа яах вэ гэж бодлоо. Сайн зүгээр ёнг гэл ороод ирсэн. Ёнг гэл ороод ирв. За өнөөдөр манай спонсор хол байдчих тийм. Тэгээ та одноч хол байж. Манай спонсор бидний ажиллагаанууд байна. Бажи Ялтын одоо спонсорыг PC Mall. PC Mall дээр бид S24 шинэ он гараад шинэ гутс гарсан ба S24 Ultra гэдэг. Тэгээ та бүхэн энэ чинь Android-ийн өдөр нэг гүц гүц байхгүй байх л да. Тэгээ энэ бол хамгийн 200 мегапикселтэй тав үржүүлтэй нөгөө сар маяг татдаг. Дээрс энэ давуу тал маш ихтэй маш юм хөнгөн болсон байна. Таны болоод дээрэс нь за үйллүүд дээр бол AI орж ирсээр AI юм бүр ингэ шинэ юмнууд орж ирсээр бол 13 хил дээр таны ярьсан одоо юмыг шууд орчуулгадаад автоматар нөгөө хүндээ хоц хөдөлгүүгээр очдог болсон. Өөх. Яруус ийм болчиход. Тэгэхээр нөгөө AI яаж хэрэгжилж чинь дээрэс нь таны бичсэн юмыг ноот болгон хадгалж чинь шууд өөрөө утсаар автоматар бичээд. Тэгэхээр энэ нь өөрөө сүүлийн утсууд дээр AI-аар нөгөө хамгийн их хөгжсөн утснууд ерөөсөө одоо хүний одоо хаалгад хэрэглээ болж байна л да. Тэгэхээр энэ ингээд хөгжиж байгаа. Энэний хамгийн том юм S24-д гарсан байгаа. Та бүхэн Samsung-ийн S24-ыг PC Mall-ийн Монголд байрх одоо бүх салбараас юм уурсгаагүйгээр шууд лизинг шийдэд авах боломжтой шүү. Тэгээд бүх ухаалаг утсыг та бүхэн PC Mall-аас аваарай гэдэг хэлмээр байна. Энэ олднагч нь Монгол манай энэ Vitafit Milk-ийн үйлдвэрлэж байгаа Балкан яугуурт тэгээд Болгар яугуурт авах байна. Тэгээд нөгөө Tetra Pak савлгаатай юм суралт нэг удаагийн хэрэглэл зорилттой. Тэгээд нөгөө ашигтай бактери мактер гэдэг үүд чинь. Аа монголчууд бас өөрсдөө юм хийж чаддаг нэг тод шиг таныг бас амсаж үзээрэй. Тийм. Гой бүтээгдэхүүн. Баярлаа. Тийм. Маа эвэддэгч Экос эрүүл мэндийн ус шүлтлэгтэй бөмбөлөгтэй UB Hero Герман технологи Монгол шарааг бидэнтэй хамтраад ажиллаж байгаа. Чи Болгарыг тарганы эх орн гэж мэдв. Жинхэнэ Болгар йогурт Балка. Одоо буцаад X2 руугаа ингээд явж орно. X2 ингээд 2000 оноос эхлээ за ингээд та ингээд театраас гарангууд яг X2-ийн ажил 100% орлоо шүү дээ. Тэнгүү тэр үед жилдээ нэг 2 тоглолт хийдэг гэсэн. Нэг тоглолт нэг 2 сар орчим үргэлждэг гэсэн үг юу дөө. Гүй одоо янзуур шүү дээ. Тэгтээ доотлол нь 30 тонно. Тийм тийм. Тэгээ багадаа. Тэгээ дээдлэл нэг 56-60 хоног болно. Ер нь нэг ер нь бол жилд бол 4 тоглолдог. Дээдлэл нь бол 4 тоглолдог. А ерөнхийдөө бол нэг 3 тоглолт. Шүү. Аа. 3 тоглолт бол найдвартай. Тэгээ зарим үед бол чи 4 тоглох. Намар 2 тоглолч бол 4 болчихдог байхгүй юу? Тийм. Тэгээд нэг сартаа тоглолч нь хамраа тоглолч нь ингээд 4 тоглолт. Тэгээд ер нь голцвол бас 4 тоглож ирсэл санагдчихвэн. Тэр нэг 30 оны тоглолоод ячих юм бол ер нь нилийн дунд сэтгэл дундуур аа. Муу ээ наа. Хаатын тоглолт ердөө 14 болж гээд. Тэгээд 90 хэдэн онд Бацая ба түүний нөхөд баг тоглож яхад бол хамгийн дээдл нь бид нар нэг 30 хоног л тоглож ирсэн. Тэрнээс гитэрж байгаагүй. Тэгэхээр чим бол очр нь бол одоо эндээс засгийн газрын ордод хүртэл хүрээл. Тэгэд плэд нь хэд өдөр дуусчдаг. Тийм багт одоо ихтлээ. Арай л их тоглолчлоо болий гэж болдог байсан. Зэрэгтэл нь бол байгаад байгаа шүү дээ. Үзэгчт нь байгаад байхад ихтээд бүр ихтчлээ болий гэж болдог байсан шүү дээ. Мэдхгүй яхаа тэрүүд тэгээ болчдөг байсан. Айгуу сайн уу? Эдик нь өддөг юм шүү. За одоо магадгүй. Угүй эдик нь биш сураггүй байсан баг. Ягаад тэгэхэр үнэндээ одоо миний л мэдхийн бид нар ч хүүхд тахтаал улирал зав нэг жүжиг үзүүлдэг байлаа шүү дээ бид нар ч хүүхдтэй театр юм уу пилромонд юм уу заавал симфон сонсуулдаг байлаа. Тэгээ энэ үед чинь болохоор театрын нэг репертуар нь ингээд гарчад сард нэг 6 байвал ямар их тоглолт вэ гэж хэлгэдэг үе яггүй намайг төгсөөд очисны дараа ч гэсэн тийм байсан. За тэгээ хамгийн багадаа нэг 2 3 дараа гарна шүү дээ. Театр чинь жүжиг сард шүү. Ингээ бодохоор өдр бол ингээ бодохгүй юу. Тэгэхээр тэр заяахад чинь заяах чи өөрөө бас театрт төсөн хүн шүү дээ. Тэнгүүд
арай л ихтэд арай л юу вэ ингэж тоглоно гэж юу хөвдөг гэдэг нэг сэтгүүд нь буухгүй байгаа байхгүй юу дасаагүй тий дасаагүй байгаа хитрээд байгаа юм шиг санагдаад тий гитрэл чи өдөр болгон 30 бас арайч тэгэл тэг өөрөө механизм бас нэг энэ жүжигчүүд нэг ингээл амрах юм шиг харагддаг нэг жүжигчүүд чи биеэр үлдчихэж байгааз бас оюунаараа үлдэнэ давхар явдаг учраас маш их энерги алддаг маш их ядардаг байхгүй юу А тэгэнгүүт 30 хоног ядраад ирэхэд чинь бол ер нь тэгэл оо шовторно гэдэг шиг л турдаг бол тураад тийм ээ оо бүр ерөнхийдөө л оо нэг морь шиг гэдэг шиг жавхраад ирнэ л да ядарч эхэлнэ тэгээ магадгүй заяах бас бэби слага боддог байсан уу машин биш шүү дээ ер нь бол бас яг өндөө хашуурлах нь бол бас гитрүүлсэн шүү дээ яг өндөө өдөр болгон за чи зүгээр яг хамгийн богоор бодоход 40 тоглолтыг 4 гэвэл 160 чи 320 365 оны чинь талд нь орой болгон тоглоно гэдэг бол асар их тийм ядарч шүү дээ бас юу авчрах байхгүй юу тэгэхээр 4 сарын 1-ний өдөр бол хэд тоглох вэ нэг өдөр 2 4 сарын 1-нд бол хуучин бол 2 тоглох байсан одоо энэ удаа яах юм мэдэхгүй хэлч мэдэхгүй л одоо бид бол удаа бас ингээл таамаггүй юм л орж шүү дээ ер нь 2 3 бол тоглочдаг байсан шүү дээ 2 3 тоглох байсан тоглох байсан тийм цагаараа гээд тэдэс тэдэс гэл тоглочдаг байсан тийм Тэгээ нөгөө тэгж хитрхи их тогсон учраас сүүлээ нөгөө цохол байхгүй болоод гэх юм уу цохол муудаад яг үнэ тэгээд ингээд их давхцах сүүл аливаа юм ерөөсө хөвгчлэн тийм аа тэг угаасаа хөвгчлийнх нь хуйлын тийм юм чи хуйлын тийм яг хуйлаар нь хуйлаараа хорвогийн хуйлаар л явчихсан тэгээд нэг биш сүүлдээ нөгөө маш олон продакшн зэрэг гарч ирнэ зэрэг гарна гэдэг нь тэгээ нэг номерыг үзчих тэднийх тийм номер ийм байлаа тэр талаас нь хийчих л да гэх тэгэнгүүт тэр талаас нь хийдсэн ч гэсэн нэг Тэгтээ чим шиг санагдаад ингэж ирэх байхгүй юу? Эн чинь тэгээ бас нэг олон тэгж байгаа л одоо шалгуураараа тэр чинь аянда унаа шүү дээ. Үйлдвэр чинь тоглоход яг адилхан соди төрөнд тоглож байгаа. Сүүлдээ энэ хоёроос угаасаа өөр газар байхгүй бол дахиад нөгөө тусаа тогтлоор гээд гурван газар зэрэг тоглож эхэлж байгаа. Гурван газар зэрэг тоглоно. Нэг үеийнхэн ч хөөх бас нөгөө нийтэнд дуучиж ерөөс тоглогч газар олдохгүй ингээл тэгдэг байсан. Одоо хэсэг сайхан амарсан биз дээ. Тийм ээ. Хэсэг сайхан дуртай газар дуртай газараа сонгож тоглож байгаа байлгүй дээ одоо. Одоо нөгөөс байгалийнхаа жамаар гэж нийтийн дуу маань ингэж байгаа одоо бас ингэж байгаа шүү дээ. Бас үнэн шүү дээ. Тийм үнэн гэж ахсан байгаа шүү дээ. Юугаар харах юм бол ер нь нөгөө 5 6 7 хон мундаг амар байсан шүү дээ. Тэрийгэ бодох юм бол оо тэрийгэ бодох юм бол одоо хамаагүй унтсан байгаа хэл та. Тэг чи уусаа мэдээд байгаа юм чи. Ягаад тэгээ нөгөө би уусаа энэ дээр жилжижсэн. Нөгөө орсон зочдоо чи уусаа нөгөө хувьсдараа уусаа өөрчлөгднө. Хуйлаараа. Тэг хуйлаараа. Тэг чи хуйлан. Дээрээс нь нөгөө удаан тэгж явахгүй ямар ч юм. Дээрээс нь нөгөө энэ нөгөө анх нөгөө орж исэн хөдөрөөс орж исэн хүүхдүүд одоо тэн дээрээ төсөөлөд Улаанбаатар төрөөд идэ чи 20 гараа авчлаа. Тэр хүүхдүүд чинь нийтийн дуу сонсохгүй байна аа. Тийм байхгүй юу? Болтол авраа шал уур гадны хөгжим сонсоод ингээд аа гэдэг ингээд ихлэхэр сонсож ингээд багсаалгаа авахгүй автоматар. Нийгмийнхаа хувьслаар өөрчлөгдөв. Нийгмийнхаа хувьслаар өөрчлөгдөв л дээ. Однагчаад анаах тоёр бол одоо нэг X-X production-ы гол ноён нуруу нь одоо удирдлагууд нь захирлууд нь ингээд ээлжлээд ингээд захирал яваас. Тэнгүүд одоо ингээд танаа production-аас ингээд жүжигчэд гарна шүү дээ, тийм. Тэнгүүд чинь нэг талаараа танаах ур чадвараа алдчих байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. А нөгөө талаараа хүн талаас нь том мал хөгжөө явж байгаа сайн сайн хөгжөө. Гэтэ та чир шийдрүүдийг хэр хүлээж авдсан юм бэ? Яг ингээд төлөвлөөд байжсан чинь жишээ нь аглаах ингээд тусаа гараал явсан шүү дээ. Тэнгээл танаах зөндөө тусаа гараа. Чи аарын хүнд цохолт байхгүй юу? Ингээд ур юуны ур чадвар. Тэр тисээ дэвчээл гарна шүү. Та юу гэж хариу өгч ирсэн бэ? За яг одоо яг цаас яг за гарлаа гэж аглаах бол бүр амар том цохолт байхаа. Чи одоо би аглаах гарахд бол уралж ирсэн. Аглауд би гомдж ирсэн. Тий. Тэгээ тэрийгээ би илэрхийлчихэж байсан. Би баяр руу чирж ирсэн, агла руу чирж ирсэн. Тий. А урдны нөгөө залуучуудаа гараа явхад бол мэдээж тэр бол хүн цохилт сайхан байгаагүй. Тэр чинь нөгөө яг гэвэл дараачийн уран бүтээлийг товлоод харцсан тий. Ингээд ийм гоё юм хийнэ гэ бодж итэл тав гэл. Өөстой чиний ихээр бас гоё үнэтэй капиталууд гараал явчихж байгаа байхгүй. Өөр өөрийн онцлогтой авьяастай тий гоё жүжигчл гар гараа авцсан бие бинийгээ мэдэрсэн тий ерөнхийд нь энд нэг иймэрхүү юу янгот ингэж хийндэ мэндэ гэдэг бүдгийг ингээ мэдсэн ингээ байж ахт бол энэ бол айгүй хүнд цохилт штэ тэгтээ энэ бол бас хорвогийн хөл бас хөл нь тий хөл нь тийм юм хүн ер нь бол бас өөрийгөө мэдрээд ирсэн цагт урлагийн урлагт байдаг ер нь бол тий ингээд бас өөр өөрийнхөө одоо ер нь н 20 их нэргүй нөхргүй явах үедээ бол бас тийм ээ ингэж явж байгаа бас нэг амьдрал мандарлаа зохион байгуул ир бэр гүцээ бас юмны наа цааныг ойлгоод
ингээд урлагийн үн чинь бас тэг мэдрэмж аваад ирэхээр тэгэл хүмүүс таньдаг болоод эхэлнэ шүү дээ тэдрийг чинь. Тэгэл одоо таньдаг болоод эхлэнгүүд эхэлнэ шүү дээ. Чи лаг шүү гэх. Тэ нөгөөд гэж тэмүүд бодно шүү дээ дотроо. Нэр чи би ч одоо дагараад байгаа юм болоо. Би толччихээ гэсэн. Би тулаад байгаа юм байна. Гэхдээ би л авч яваад байгаа юм биш үү? Тийм байна гэдэг. Оо тэгээ тэдний чи оодруулах хүмүүс чи л харагдаж шүү дээ миний найз гэл тэ. Тэгж хэлэх хүмүүс би санаатай ч хэлэн сономсргүй ч хэлэн зориуд ч хэлэн урлаг бол бас л ер нь өрсөлдөөнтэй. Өрсөлдөөнтэй. Тэнт бол сайхан муухагийн туйл нь бол хослоостой. Атач төөний туйл нь хослоостой тий. Тий ер нь бол тэг инэрх хайрлах ёо бүх юм хослоостой байдаг ертөнц байхгүй юу. Инэрх юм бол өчгдөр чамаг үгүй ядчихсан ч инэрхээ өрх юм бол инэр нь бас тий. Гинт сайхан өрөвч нандин сэтгэл нь хөдлөөд их өөр нүдээр чамаг төр өдр харах юм бол бас югаач зориулж иж магадгүй тийм ээ. Тэгэхээр ингээд ер нь бол одоо ертөнц нь бол их сонир шүү дээ бас. За нөгөө хинэгөө ингээд ирэхээр бол тэл гарна л та. А энийг бол ухаанаар хүлээж авах хэрэгтэй л гэдэг би анханасаа мэддэг байсан. Бас бодож ирсэн. Анхны идэд бол гомдож л байсан. Гомдоод өстой энэ рүү гол зураагаал бод ингэж байгаа боловч тайвшраад бодоод ахаар тэглэхгүй яах вэ? Тэ? Ямар ч одоо ангаахаар бодох юм бол өд сүд нь ургаад ирэхэр хүн үүрээ өрхөд нисээд ивэд явдаг үсттэй. Энийний үлгэрээр л одоо бодож хүлээж авсан да. Тэгээд одоо ихний хэдний дараа бол бэлтгэл хангагдсан. Бэлтгэл хангагдаад бол ингээд явах юм байна гэдэг бол ер нь ойлгож ил эхэлсэн. Тэгээд тэгтэл дараачигаа явахд бас л нам ахгүй ингээд нөгөө дөрөв яах вэ? Сонил болж байгаа. Тэгээд бас за баяр та хүмүүд би замдан сая яваараа гэж явуулчихлаа. Эмоцийн дөрөв гараа явахд тэр чи одоо бас их том дөрөв. Бас л эвгүй байсан. Тийм ка. Тэгээд бас л эвгүй байсан. Тэгээд баатархгүй байх уу? Одоо тэгээд явуулахаас яах вэ? Тийм тийм. Тэгээд одоо муватар хүмүүс ядаж энэ гуравтаа төвшөлт нөмөр нөлөлтөө. Уу яг л тэгээд ер нь их сонир штэ. Бас л нэг өөрийн шав чим шиг одоо эргээд бодоход яах вэ? Тэдэр шав гэж багш гэж хизээч бодохгүй байх л та. А тэгтээ X түүц бол өөрөө сургалт байсан байхгүй. Школ явжсэн байхгүй тэнд. Яг нарийнта тайзан дээр эмгтэй хүн гараад яаж халахж гэсэн. Чи наад үгээ ингэж хилээд ядаж тэгээч те. Энэ үгээ хас, тэр үгээ ар энд нь оруул. Чи тэн дээр үгэн юг ингэж яаж чи ядаж бүгдийн анханаас нь бид нар бол бас цаа зурч л байсан. Ингээд ирэхэд тэр чинь ингээд өөртөө сүулдэ те. Ингээд дурчлах чад яагаад сүулдэ эн чинь хажуудаа ингээд байгаа хүмүүсийг харсаар гоод хүн өсөж дэвждэг байхгүй юу? Тийм тэр анханасаа цорхо ирнэ гэж бас байхгүй шүү дээ юм те. Анханасаа лаг ирнэ. Тэгээ ингэж өсөж дэвжээд авьяастай хүн бол маш хурдан юм аа. Маш хурдан одоо тэр мэдрэмжээрээ юм хүлээж авч өсөж дэвждэг. Авьяасгүүнүүд нь бол одоо бас луудна л да. Тэгтээ хичнээн авьяастай ч гэсэн тэрэнд нэг одоо 3 жил доотлон нэг 3 жил би хошуу урлагт бол 3-аас 5 жил болж ийж тэр хошуу урлагийг мэдэрнэ. Хошуу урлаг чинь нэг зүгээр л одоо нэг дуртай жүжигч хийчдэг жанр биш байхгүй. Хошуу урлаг өөрөө маш хэцүү урлаг. А тэрнээс биш одоо дараа нь одоо би гэхэд л миний авсан бүх шилдэг дөрвөн шагналууд мелдрам дараамаар л шүү дээ. Кино дараам хоёроор хошуу урлагтай нэг ч дүр аваагүй. Шилдэг дөрвөн. Тийм сонирн байгаа зү эн чинь. Тэгэхээр эн чинь хүндийг харуулдаг байхгүй юу? Энд чи хэцүүг нь мэдрүүлээд байгаа байхгүй юу? Эмгэгтэй хүнд ялангуяа хошуу урлаг тоглоно гэдэг бол маш их ухааны ажил. Тий, тэрнээс биш одоо би л хошин аля хүүхэн бэлээ гэдэг шиг л одоо тийм ээ ингээл юмд тестээ ингээд савчаад гүгэж тах юм бол тэр хүн чинь одоо эмгэгтэй гэдэг хүн талаасаа, гоо сайхан талаасаа, хүндлэгдэх талаасаа, мараал талаасаа, ёс суртахуун талаасаа, урлагийн ур чадвар талаасаа маш олон юм бодолцчихээж хошин урлаг эмгэгтэй хүн тоглох хэрэгтэй байхгүй юу? Ер нь хүн нөгөө ойлуулахаас инээлэх нь хэцүү гэж ярьдаг. Маш хэцүү. Тэр бол үнэн шүү. Маш хэцүү. Ойлуулахд одоо яах вэ? Ойлуулахыг амархан бах тий. Амархан уу? Гайгүй шүү дээ. Харин би нөгөө манай ялангуяа Аз хүмүүс их амархан их тийм сэтгэхүй ойрхон юм байна гэж би одоо ажиглагдсан. Гэр бүлийн нөгөө хамтын амьдрал ингэж байдаг учраас тустай гарч сэтгэлийн зүйл. Та нөгөө ойлуулахд ойрхон гэж асуудаг та бас нөгөө телевизийн урлагт нэг хэсэг явсан. Юу гэж телевизээр нэвтрүүлэг хийж явсан. Дугаар болгоноор үйлсэн да. Тэгсэн дээр 24 дугаар хийсэн билээ шүү. Тэгээ дугаар болгон дээр үйлсэн да.
тэр би харин боддөө штэ хүмүүс намайг их муусуу муулаад чи зүгээр ажиж үжигчнээл хий сэтгүүлч биш байжээч болооч ингэж хөтөлтгөө маа ямар усан нүдтэй юм тэгээ дөнгө төрчөөч төрцөн байж хүүхдээ л хараач идрэл оо өө тэгэл би чин яг үнэндээ би нүү төрцөн дөнгөж төрцөн байсан охин маань хөхүүл байсан тэгээ тэр 24 дугаарыг хийх гэж нэг хүн дээр би ийм их материал уншдаг бас тэгээд нөгөө барах уу ёо хүүш хүнтэй ярилцлах хийхин тулд одноо одоо бүр ингэж зовж дарчилж тамлагдах ёстой юм уу тэг хүүхдээ хөхүүл ийм их материалууд би тэр бүгдийг уншиж байгаа болч л өгөл нөгөө сэтгүүлч нарын асууж байгаагүй асуултуудыг би асуух ирмэлцдэг байсан байхгүй юу а би айлхаар дотрын онгойлгож бас яг зүгээр нэг жирийн нэг асуулт биш нэг хүн ёсны гоё нэг чин сэтгэлийн ярилцлага байвал тэм ярьцлах байгаагүй шүү дээ яг үнэндээ тэрнээс өмнө байгаагүй шүү дээ үнэндээ за тэгэл би чинь уйлж дуулаад одоо юу гэдэг чинь сэтгүүлч нар их өөрчлөгдсөн шүү дээ тэрний дараа чинь хүний гүн рүү орох гэж тэмтэрдэг болоо тийм ээ янз бүрийн санаа асуулт асуух гэж хичээдэг болоо эн чинь бас нөлөөлсөн байхгүй яг нарийн дээр бол хөөргийн юм жүжигч үхэн гарч ирчээ бас ингээд нэг юм оролдоод байж шүү бас нэг жоохон өөр юм хийхтэй ингээд тий тэгээ би бодонгууд оо яг муусаа хэлүүлсэн ч гэсэн миний тэр хийсэн тэр 11 оны юу бол бас хүмүүст нэг очих цэгтээ бас очисон л юм байна гэж бодсон шүү дээ. Наад чи юм. Наадхан дээр ч юм бол хүмүүс өөрөөс хэлээ. Одоо чинь сэтгүүлч сагсан бөмбөгч хоёр хүн ярилцахаар тэр бас сэтгүүлч сагсан бөмбөг хоёр ярилцдаг болдог байхгүй. Хоёр сагсан бөмбөгч ярилцахаар тэр чи ягаад хүүхдтэй болдгоо одоо хүртэл гэж асууж чаддаг байхгүй. Тэгэхээр жүжигчин хүн жүжигчин үнтэйгээ ярилцахаар сэтгүүлч хүн жүжигчин хүнээс асуудгаас илүү гүн гүнзгий ярилцах болох нь өөрөө энэ тэр ярилцлагын нэг онцлог жанр тэр бүр хөлен чөрөгдсөн зүйл манайд л тэр үед шинэ болоод ингээл нэг хүмүүс хараагүй зүйлэл чичилдэг шинэ юм тэгсэн л болох та. Тэгээд би чинь зүгээр сүулдэ болио болио гэсэн чинь лагваа ахна. Лагваа хөгдөр чих бас нэг гоё дотн үлээ шүү дээ. Манай экс түүцийн зөвлөгч байла. Нэг хэсэг бид нар цалинжуулдаг байсан бүр. Анхан бас хэдэн жилүүд дээр. Тэгээд ингээд гэр орондоо очдог бид нар чи хөзөр мөзөр тоглох дуртай орондоо. Тэгээ би заа би одоо төрж тэлчээл одоо амт түнд гахаа нохоогоор одоо дулаал одоо ингээд нэг таргалцсан. Тэгээл хүүхдээ ч хүлэхгүй нэр ингээд энд ингээд нэг нэвтрүүл хийх гээл ингээд гинтгэн ингэж асууж масуул бас нэг арай л ярилцлагын юмыг л одоо тэр байдаг юм гэлж яг эвдчихийл гэж би дотроо бодохгүй юу тэр чинь найруулагч маань өөрөө надад бас ийм ярилцлага байвал гоё гэж чингүү манд санаачлаг болгож надад санал тавьсан юм. Надад тэр нэг таалагдаад нэр нь тэгээ би ерөөсө болио болио өстө ингэж хичлүүлж байгаа гэсэн чинь хахвах. Үгүй одон ч юм гэж чи олон юм ярилгаа наатахаа үргэлжлүүл. Наатах чи харин олон сэтгүүлч харж юм авч дохио авч байгаа шууд наа чи. Чи бити миний энэ ингээл хүн дор юугүй байна ямар ч те нэг доромж юм хийгээл ямар ч ингээл зовж ийм ийм асар их үр өгөөчтэй юм болж байгаа гэдэг чи ойлгохгүй надна. Чи зүгээр олон юм ярилгаа уйлдгаараа уйлаа л тэ яридгүй инээдгүй л инээдгэрээ ямар чи хитрхи хийнэж ийн гэдэг надаас хүн мессеж ирсэн байхгүй юу? Өөр ямар сэтгэл намайг надад их сайн байдаг бас намайг ингээд уран бүтээлчийн хувьд их үнэлж хөндөлдөг одоо миний ч бас хөндөлдөг хүнээс минь хүртэл надад одноом нь инээхэл багсахчул гэж мессеж ирсэн. Би өөр тэрийг нь харчих. Яа на энэ хүн бүр энэ хүн хүртэл миний төлөө ингээд шаналаад байдаг. Миний энийг үзэхдээ л одноо ингээд энийг гэдэг ингээд шаналдаг байх нь шүү дээ тэр чинь миний өмнөөс тэгээ би болоё гэсэн чинь хагаах намайг төчсөн байхгүй. Үгүй ээ надад ч нэг сэтгүүлч нарт их юм бодоолно. Одоо чи на модон сэтгүүлч нар чи их өөрчлөгдөн чи харж л агара ингээ юм өөрчлөгдөөл олон олон сонин юу гараад ирэн чи харж агара гэж. Ваа. Япон гол. Япон гол. Байчд юм да. Танаа их төсөл маш олон юм үзэгдэлтэй бүх төрлийн хүмүүсүүд нь бас ерөөсөө бас нэг жоохон хийсэн юм жоохон яах гэдэг чинь Чинзо гэдэг залуу байд нь штэ. Тий. Тэр гоё те. Тий штэ. Чин. Гэтэ мундаг залуу те. Тий би хайрлалтай. Миний хайртай. Хөөл те. Өөрөө ч хилж байгаа хөөх. Би чи их өмөр штэ. Амьдрах. Тий ер нь бол энэ те. Тий амьдрах хөвтэй. Манай дээр орсон штэ мундаг. Сонин одоо мэдгүй өгдөлдөг юм уу да? Гэхдээ зохиохоггүй штэ. Яг үү те. Бос юмнууд нь л тэр юм чинь. Тэгээ сайн нэг хүмүүс ингээд энийгэр контент хийн гэдэг ах юм
хийчгүй их чигэн тэгдэг өстө хөрх юм аливаа авидар ямар амц хөл их чин туслаад үгүй ямар ямар юм хийх яах юм гэдэг чи юмнууда бичээд авидарчээ тэгэл зарим л үнэндээ бол өстө хүн зохиоц юм байна л гэж бодохоор байгаа юм чи тэгтэл одоо үнэхээр зохиоц юм шигэр л тэр хүнд чин таарч байгаа байхгүй тэгэл түрүү нөгөө хэнийг ирэхээс өмнө ярьж илээла одоо тий ийм юмар бол тэр мотоциклтэй зурж явсан хүний оч ороо л хажууд цонхны хажууд байсан хүнийг алгасаад ингээд хоёр дамнаа чинцэг төлнө гэдэг бол одоо бас сонирм үстэй тэр олон гэрчтэй тулда тэр чинь яригдаад байгаа байхгүй юм нарийнда тий. Тэгэл өөр Монголд бид нар тоглолтоор очсон. Тэгээ буудлаасаа гараад за Монгол руу орохын өмнө бүдүүн дэлгүүрээр орё гээл. Ирээн дээр нэг хоног байрлсан. Тэгээ бүдүүн дэлгүүрээр ороод буудлаасаа гарч хамгийн сүлд барахгүй чинцэг бид гур гарахгүй юу. Энд чинь манай буудлын урд чинь нөгөө засмал замын хажуугаар юм борооны ус ордог. За нэг үсрээд энэ одоо энэ шиг юм нүхнүүд өгдөг аахгүй юу. За урт нь юм. А өргөн нь бол шүү дээ. А энэс нарийнхан. Аа. Энэ одоо 3-2 юм уу да их нарийнхан да. За тэгэл гарсан чинь нөгөө чинцэг хоцорчлаа хамт явахгүй. Хөө яасан бэ гэж чи доошоогоо л ингээд л яа гэдэг. Яасан бэ гэж чи яана гэж баларсан. Яасан гэсэн чи ихчээ энэ нүхрүү миний утас унцлаа гэж. Юу гэсэн үг вэ? За би тоглоод тоглоод тийч гэсэн нэрээ чи яг энэ доош унтсан. Би сая ингээ яар гарч ирсэн. Нэр юмаа л унах унсын унахын чимээг бол би сонссон. Тэгсэн чин тийм багтаад орсон. Одоо тэр газрын хаанч унжил болно шүү дээ тий. Тэгтэл заавал чинцагийн ууц тэр нүхрүүл одоо тэр засмал зам юм яаж. Тэр нарийнх нүхэр яг чигээрээ орж байгаа хөөх. Амар ирээд тэгээ утас авахгүй нөгөөдг чи. Яана гэж утсаа хийц гэж хилээ гаргаад. Яста сайн нь шүү. Гоё хөөхт гоё. Тий, айгу хөөх юм шүү. Тэгээ хүн сайтай да манай мод жаа. Тий, цагаан тий. Тий, хүн сайтай болохоор тэгээ юм нь гэхдээ цаанаас бүтээ яваад. Сайн. Бүтлгүй юм шиг хэрнээ бүтээд яваад байна. Ямар сайнда 16 анги барах нөгөө битэр 16 анги сериал хийлээ. Аа. Хайр бити гомтоо гэдэг. За тэгээ сериал кинонд ч ороод ээ бурхан минь дахиж сериал кинонд хизээч орохгүй гэдэг үгээ хэллээ те. Тэгээ бижсэн чинь нөгөө зургийн дарга маань объекта бүтээж чаддгүй. Аргаан бараад одоо чинцогоор бүтээ яг чи зургийн дарга чадахгүй ч чадал гэж шүү. Явлаа. Бүгд 16 ангит киноны бүх объектыг чинцоо бүгдийг нь бүтээсэн. Тэгэхээр фактууд нь явж л байгаа шүү дээ. А фактууд явж байхдаа яаж хийж байгаа л ажил нь бүтээдэг байхгүй. Одоо их сонь. Би тэгэхээр тэр нэг хүний өгөгдөл юм да. Тэ нэг цагаан ч юм уу нэг гим хоргоо дандаа юмэг нэг сайхнаар тэ хүн туслахыг ч гэсэн сайхан сэтгэлээрээ тусалдаг. Одоо юу гэдэг бүх юм нэг тийм цагаан мөртөө хүний юм. Тэгээ цаанаас бас бүтээд идэв гэж магадгүй юм гэж надад бодогдсон шүү дээ. Тийм хаа. Тий, тэгэл хөөргий тэрний юм сайхан сэтгэлийг ашиглаад олон ч хүн бас юу яасан бах. Сонь уу шүү дээ. Одоо бас жоохон хашир суугаа чи юм одоо болиочтэл гэдгийг. Миний найз нь бас та зээл авахд айгүй хэцүү байна гэдэл одоо сайн таньдгүй чирнэ. Чи зээл аваад өгөөч. Гэнэ сайхан том зурагттай болоод юу яах гэдэг ээж авда үзүүлэх гэж байсан юм айгүй зовлон жаргал яриад тэхэнгүүд нь өөрөө нөгөө юуны лизингийн зээлх нь нэг юм зурагтай аваад тэр хүн уцаа аваад ахгүй алга болсон шүү дээ манай шинцэг. Амар агац зүгээр л тэрэнд ингээл туслаа л одоо жишээ нь яаж байгаа. Тэр сэтгэл нь одоо юу гэдэг юм те. Тэгээ одоо нэг одоо бас ирэх үе шиг нас мас нь юу яаж юм да? Тэгээ бас нэг нам сууж дуршлах суух хашрах гэдэг шиг одоо олон юмыг үзэж явна гэдэг шиг одоо нэг юм дараа өөрөөр ханддаг болж байгаа байлгүй дээ бид нар шажуунаас нэг л хэлдэг юм одоо ихчээ би өөр болсоо л гэдэг шүү дээ одоо ихч юм өөрийн чин зав биш болсоо л гэдэгсэн сая тэгээд нөгөө цагаан сарын нэвтрүүлгээр одоо та нар харсан байлгүй дээ нөгөө энэ тоглолтод бүр тайсан дээр гаргая гэж бүр Монголын ард түмний өмнө би харах гэж юу яаж байна аа одоо гаргаж өгөөч гэж одоо хүсэлт яаж говьж байна аа хөрөг дандаа туслах найруулж шийдсэн шүү дээ 16 жил яс хий сайн чиндээ харин хаа очив тэгээд одоо чинцэгээ тайсан дээр гаргаж байгаа оо тэгээд нөгөө гоё зүйл нэг бол манай энэ дугаар одоо нөгөө 3 сарын 2-ны өдөр гарч байгаа тэгээд X үсэн манай тоглолт одоо 3 сар гаргаад нэгнээс тээ нэгнээс эхэлсэн тийм нэгдэж явж байна тэгэхээр яг бид нар энэ жоохон урд нь битсэн байгаа байхгүй юу? Тэр их тав хондоос хэлчихээ тав хүмүүс мэдчихээ танаа. Тэгэхээр одоо яг энэ дугаар гарахад энэ манд
тоглолт маань эхэлсэн байх. Яг эхлээд яг 2 болох гэж байна. Яг өнөөдөр эхэлж байна. Өнөөдөр эхэлж байна. Яг өнөөдөр эхэлж байна. Тэгэхээр уса Мартин аимж болж байна. Тэгээд нөгөө залуус бол ер нь бол би анзаарсан монголчууд ер нь л үргэлжил ер нь яг уралгаар ер нь байнга цангацсан байсан байна гэдгийг бид нэг сүүлийн хэдэн жил нь олж мэд харлаа шүү дээ. Одоо бол бүх юм ерөөсөө яг мэдгэж шүү дээ. Хизээ бид нар стадионд ингэж дүүрэн 40 50 30 30 мянган хүнтэй тоглолтууд хийдэг үсэ. Тийш. Дандаа битүү шүү. Ямар гоё тоглолтууд болоо сая өөр тий. Тий, хич 100 тий. Хичнээ одоо энэ юунууд бидрийг хүлээж байна. Одоо дэрэс нь би харасаа гайхаад байна. Юм нэг буцаж иргэдэг шүү. Мод иргэдэг гэдэг үг. Мод иргэнэ. Үг үүдэн шүү. Тий чи хүн зохиогоогүй байхгүй нэг зүгээр худлаа бол юм уу ярихгүй. Тэгээ би анзаараад байгаа нь хамгийн ангийн жишээ нь би өөр хүүхдээ санзаараад байхгүй. 6 нас 7 настай хүүхэд ер нь гэртээ суулгах юм бол дэр үедээ хошишгуудыг өөрөө үзээд гой гэд энийгээ суугаад байгаа. Тэгэхээр тэр надад юу мэдүүлсэхээр аа окей энэ хүмүүсд энэ таалагдаад байгаа юм байна. Дургуул хүн үзэхгүй шүү дээ. Одоо нэг хүмүүс бүр үзэхгүй дургуй юм аа. Тийм. Энэ чинь яаж ч хүн нэг хүнд заягдсан юм л да. Ягаад тэр одоо энэ эрдэмтдийн том том судалгаанууд байгаа шүү дээ. Ягаад тэр хүн нөгөө инээхгүйгээр амьдрч чаддаг. Оо яг байна. Нөө тийм. Заавал инээхгүйгээр амьдрч чаддаг. Тэгэхээр заавал байх ёстой юм байна л да. Тий. Тэгэхээр тэрийг одоо харин яаж хүргэх нь янз бүрийн хэлбэр шилжээ. Янц мөрөөл хүмүүстэй хүрдэй юм байна. Тэгээ ямар ч л байсан одоо энэ тоглолтын маань их сайхан хүлээж авч байна. Сайхан хүлээж авах гэдэгт бол итгэж байгаа. Тэг би одоо тэгэл яг би хэлий гэж бодож ирсэн. Одоо бид энийхгүйгээр амьдрч чадахгүй шүү дээ. Би бол энийх тоглолт. Энийх дургу хүн байдаг гэж би бол ерөөсө бодохгүй байна. Бид нар бол энийхгүй тэгэл амьдрал бодохгүй байх тийм. Моён жагаа ахгүй юу? Жагаах гэсэн аав ирэх юм. Жагаах гэсэн инээдэг баг. Тийм. Энийх дургун гэж би л аварч сонсож байгаа. Үгүй тийм байхгүй хаа. Сонсож байгаагүй. Бид нар энийсээр бол дуусна шүү. Энийх бүгд маань ерөөсө манай нөтөгчөөс байгаа инээд өгдөгөрөө зүрхний юм. Би л инээлгээгүй бах та. Зүгээр хүн болгоор. Тийм. Одоо би нөгөө телевизийн сэдвийг нөгөө хаах гад. Одоогч тэр нөгөө одоо чин ерөөхэйсээсэн Санжин Баяргаал ярьлах хийж шүү дээ. Сайн тэр нөгөө чи сэтгүүлжгүй шүү дээ. Гүүг сэтгүүлж өнгө. Гэхдээ маш богино хугацаанд тэгээ насараа устурч хийцэн Монголоос ерхий сайд эзэн буцаа ингээд сэтгүүлж хийж байгаа байхгүй. Тэгээд тэгэхээр тэр ярилцлага одоо нөгөө Нэмтаа шургатай хийсэн ярилцлага супер ярилцлага болсон зам юм. Гоё шүү дээ. Гоё ярилцлага. Төвшөнд хараад байгаа байхгүй. Тий, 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 тий. Гэх мэт чи одоо нөгөө төвшөнд харахад одоо баажи энд ягаад манай блог онцсон юм бол урлагийн хүн учраас урлагийнхантайгаа нэг өнгөөр ярьдаг байхгүй. Тэгэхээр энэ чи нөгөө таны тэр хийдсэн бас чин гажуу цөний юм шинэ гоё юм байсан. Энэ сая ихтэй 200 дугаар явах та хамгийн анхд байгаа магтлаа шнаа. Аа тийм үү. Тэгээд түр ингэ нөө унгаамар юм нь одоо та ингэад ярьсаг ихэнд бол ийм унших чинь гэж тийм наад хүн чинь би унших шаардлагагүй би юмуртай. Аа яа юмуртай. Том байгаа зү. Гэхдээ тэр бол миний бол тэрийг бол нөгөө төрний одноо их чинь тэр бол нөгөө заягдчих юм да. Багтаас өгсөн үг юм да. Тэрийг өөрчилж чадахгүй юм. Гэхдээ ер нь өчүүхэн амжилтанд ташуурч болохгүй. Би даваа хаач өргөнгүүтэл дааж гаварсан. Би юу муртаа би мэдээ. Яг найруулагч юу байгаа хгүй яг жоохон өргөнгүүтэл пак таараа хийчихэж байгаа юм. Энэ чинь нөхдөдөө дарж аах л хэрэгтэй. Тий. Дарж аахгүй. Ер нь таны зүв юм байна дарж аах хэрэгтэй. Ер нь одны чинь ер нь бол тач ер нь жүжигдэг ер нь одоо ингэ юмдаа их юм бол дарна л өстэй. Дарахаас өөр арга байхгүй. Дарж байгаа юм биш ээ. Хүмүүс дарж ингэж ойлгоод байгаа. Гэхдээ дарахаас өөр аргагүй. Доторх юм ийл шавхаж гарах гэж л бас нэг ганц нэг үгээр яна болохоос шүү тэр чинь дараа дараа савнаас сахах гэдэг нь шүү дээ нөгөө. Аа бас аа ер нь хил сануулж явахгүй бол болохгүй л дээ. Одтын өвчин гэж байна. Анзаараад ахт ялангуяа залуучууд их байдаг шүү дээ. Хүмүүс мэдээд өрөнгөө чинь одоо мэдлэх нь хөртлөө өөрөө л явчихдээ шүү дээ. Хуучмал мэдчилгээ нь өөр байсан бол хүн танаад ингээд хүмүүс танаад ингээд ирэхээр мэдлэх нь өнгөн өөр бол явчихдаг байхгүй юу? Аа эн чинь л өөрөө аа тэрийг тийм өвчин тусаад байна гэсэн үг шүү дээ. Аа тэгтээ энэ бол яг цэвэр боловсралтын холбоотой юм. Аа яг байна. Аа хүний энэ одоо тэр бие тоогоод байгаа ихэрхэд байгаа их дээр өнгнөөс хүнтэй харьцаад байгаа тий. Уул нь бас энэ нь их бодож эргцүүлдэг альва талын боловсрал эзэмшсэн бол өшөөл их энгийн байх систем баг юм. Өшөө энгийнээр юм их харах нүдтэй байдгийн. Гэтэл өөр тий. Одоо бүр манай нэг залуу жүжигчин тгсэн шүү дээ. Та одоо нэг курт гээ хэдэн жил өмсөж тийм гэсэн чинь намайг. Тэгээд бодчихсон тэр бол одоо намайг урлагийн хүнч гэдэг юм уу их л олон гуц солиулах дуртай хүн байх гэдэг юм л та тийм. Тэгээд ингэ бодоод би бол эсрэг байхгүй юу тий. Би чинь дуртай гутлаа 5 жил өмссөн ч чадна. Би тэр нь дурлцсан л бол би дахиад энэ гутлаас авахгүй яава. Тэгсэн бол би дахиад хэдэн жил энэ гоё
өөртөө өвтэйхэн дуртай юм готлоо өмсгөөс би тийм сэтгэхүйтэй байхгүй. Урлагийн хүн тэтгтэй магадгүй ийм сэтгэхүй ховор байж магадгүй. Тэгтээ надад байдаг сэтгэхүй байхгүй. Би харин сүүлийн 3 4 жилийн тий нэг найзгаа манай нэг найзтай амар өрсөлдөж байгаа. Тэгээд огцомч олны танил боллоо. Хоёр таны ойрхон сууж байгаа. Тэгээд одоо мэдлэг нь өөрчлөлт. Мэдлэг бүр гурвж ор өөрчлөлт. Харахгүй болж ирээ. Одоо ч юу хараагүй энэ хараагүй тоглоо. Одоо мэдлэг хараагүй болохгүй. Одоо уцмцаа цахаа байсан шүү дээ. Уцаа ахаа байсан уу? Юу ерөөс ахгүй. Ерөөс ер нь айгүй муухай эвдэж байгаа гэдгийг энэ манай найз иргэн тойрных бүгд тэрийг хэлнэ. Хэлээ. Игчээ байсан бол хүүхөө болоо. Тэгээд ерөөс энэ яг өчүүхэн энэ нөгөө амжилттай болохгүй шүү гэдэг би одоо найзтай хэлээд байгаа. Та ингэж хүнийг загнажсэн нь чи хин юм? Чи миний хажууд хин юм? Би Монгол улсын гавьж үжигч чинь. За хэлээч. Энэ миний амнаас гарахгүй шүү. Гарахгүй тий. Маш их бүдүүл. А би энэ бол мом боловсралтын хүний амнаас бол гарахгүй тий. Би ингэдэж шүү. Би та нэг юм л. Би таарч байгаа. Аптач. Би та ганц та нөгөө түр нөгөө би найрлагч нөхгүй. Тэр миний хажууд хин. Дарж яахгүй болдгоо нэг хүмүүс үдэн шүү. Чи талчгнаа дагараа гэж хэлнэ. А зүгээр яг чиний авьяас чиний авиас гэж юу гэдэг вэ гэж бол хэлж болно аа болно. Энд бол авиас гэж болно. Миний хажууд гэж хэлж болохгүй байхгүй юу? Тэгээ. Би гоо би одноо чинийг дарддаг байхгүй юу? Чи талчгнаа дагараа чиний зөв одны танил мал байхгүй шүү гэдэг. Би даа өчтөр хүрд би хэлсэн. Энэ хуйга мэдчихэ. Би өчтөр хэлсэн. Энэ хачин бол амнаас нь тийм үн гарч ирсэн юм уу хийн? Би талчгнаа дагараа гэсэн. Яг ажил хийж штэ. Ажил хийсэн чинь ажил хийхгүй шүү. Сүлүүд загинсан бэ дүү. Энд чинь бид хамгийн би чи ахмад ш насаараа. Тэгэд нэг бас нэг 5 насны бас ах юм чи бас нэг загинчих таа. Тэгээ ер нь урлагч бол бас л бөхчүүд чиг дэг юутай ш. Дэгтэй жумтай. Тэг, дэгтэй журамтай бас л. Урлагийн дээ. Ер нь бол дэгтэй шүү. Байхгүй. Аа ахмад үе. Ер нь бол миний ах юм шиг загнаад байна. Оо байхгүй. Юусол үзээд нь шүү. Ер нь бол тийм шүү. Тэгэхээр би бас нэг дараад байгаа гэж. Зүг биш дэрэн тий. Хамт ажил хийж байгаа юм чи бас дарын үе заах нь бол. Маг зэргийн тийм сануулга үе үе хинбэ гэдгийг бас сануулж яах нь бол. Ястал. Ястал гэдгийг нь бас сануулж яах нь үе гарна аа. Гарна тий. Гарна шүү. Гарна гарна. Би хэллээр. Би мартсан юм ч гэдэг байхгүй юу. Мартсан. Би хэлсэн. За чи саг тайлбарладаг шүүгээ би хэллээ. Би яг хэллээр хатаж. Чи битээ хоотроод байгаа юм биш үү? Загинсэн гэж. Тэгсэн чинь жоохон хөөрхөн гэтээ хөөрхөн бас наача юм аваад бас гар явцсан чи араас үлдэн залгаад ирж идэ. Тэг. Хөөрхөн бас юм байна бас. Хүн гэдэг амтэн чи ерөөсө муу гих хурдан сурч хурдан хөвшүүлдэг гэж байгаа чи. Сайн имийг бол багтаа авахгүй. Аа авахгүй наа. Сайн имийг багтаа хөвшүүлэхгүй. Муу юм зүгээр дорн наалдуулаад дорн хөвшүүлээд дорн сураад дорн хэрэгжүүлээ явчихдаг гэж. Тэр уудаг мууд гэж ихчээ 7 дуурын гэсаад ерөөсө хийжүүлээд авах. Муу сайн имийг сурахгүй би наа түнэ чинь 6 дахь жилдээ телевизийн нэвтрүүлэгч болох гээд дэрэгдээ авчиход байхгүй. Барахгүй байгаа маань. Толгой нь хоосон бол хоосон л үү. Хоосон л. Гүй гүй. Би бол нөгөө би бол харин айгуу сайн хэлсэн гэж бодож байгаа. Энд токийн би бол одоо хөдлөж болсон. Одоо би ахлагч нь болсон яваад байгаа ч та боддоо. Тэгтээ хүн яах вэ? Хичнээн юм ушаагүй хоосон толготой байлээ ч гэсэн бас хичээвэл хичээхгүй байгаа байхгүй. Хүн зүтгэл гаргаад. Энэ одоо ч юусэн хоосон толгой юм шүү. Нэг цааш яваад нэг цааш яваад бүгд дуусчихжээ. Чармайвал гомдохгүй чадахгүй юм байхгүй. Тийм үү голны чинь урчлаад нэг тий юм хараад өөрийгөө бэлдчих хэрэгтэй байхгүй. Гэхдээ би нэг өөрөөр нэг өгдлөрөө л өөрөө явчих гэдэг тийм буруу зуршилтай юм. Биш дандаа өгдлөрөө ер нь явдаг байхгүй. Харин тийм байна. Тийм өгдлөр явна гэж байхгүй. Одны хүмүүс чамаа бодох юм бол цаашаа өгдлөж үчин. Гэхдээ дандаа өөрөө явгаад үү. Гэхдээ одны хүмүүстээ юм уншиж одны хүмүүстээ ер нь урдгийн ертөнцөд урдны хүмүүстээ хийж барахгүй байхгүй. Харин чи одны хүмүүстээ хажууд хийн юм. Тиймээ би яснаа хиймээ тий. Тий штэ. Одноо их чи энэ хүн чин би хэлээд байгаа штэ. Я манай нэгдүүд орж ирсэн бүх эмгтэж үчтээс юу нэг хийхээс нь асууход юу нэг хийх нь одноо их чи гэж юм гэдэг чинь л өөрөө ямар хүн бэ гэдгийг харуулчих. Тэгэхээр тантай хинч марахгүй л те. За за за. Би нэг ганц спонсор өчлөхөө. За тийм. Тий би нөгөө өнөөдөр манай таач одоо тайр нь хоол мод юу нэг гэртэр нь хэр их хэр нь бужигнуулах уу юу? Зам ав юу нэг хэр их юм? Гайгүй. А мантута каха наш цаашаа гээд энэ тренд дээр маш хардтай басна. Ерөөс 25 минут жигнэл болоё. Билээ. Энэ болохоор шинэ гарсан зам бүтээгдэхүүн буюу манту бууцна. Энэ үхрийн одоо хоньны сүлттэй тэгээ ерөөс яг
25 минут чигнэл бэлэн. Тэгэд энэ бол 3 дахь тоо брэнд нь болчиход 3 дахь тоо бүтээгдэхүүн болчиход. Тэгэд энэ хоолыг тавхан бүгд л өрөөс FS нөгөө номин супермаркет Mart E-Mart бүгдэнд нь байгаа. Тэгээ тавхан аваа гэдэг бас хэлмээр юм тийм ээ. Production-ы маань жүжиг одоо ингээд яг одоо энэ өдрүүд тоглож байна. Мэдээ чиний араас дараагийн уран бүтээл төлөвлөгдсөн байгаа. Юу төлөвлөгдсөн байна? Ер нь энэ цун нэг уран сайхны кино. Тэ уран сайхны кино энэ одоо цохол дээрээ суугаад эхэлсэн байгаа. Өнгөрсөн жил нэг цохол шүү битсэн юм аа би. Ононд гологдоод. Аа за. Тэгээд нөгөө маркетингийнхний га дуудаж авчираад бүгдээрээ нийлж байгаа нам өцгөм авсан. Тэгээд одоо ерэн би өөрөө угаасаа тэр бүтэн болоогүй. Ерөнхийдөө нэг арга яс гэдэг шиг нэг юм л юм байсан. Басагдах үү? Тэрийг би зөндөө янзлан варингээ дотроо бол бодцсон байсан. Тэгээд олон хүн тэгэхээр нь бас тэмч хийж магадгүй гэж бодоод тэрнээсээ бүрэн ухарцсан байгаа. Бүрэн ухраад одоо цоо шинээр шинэ гэсэн. Өөр цохол бодоод ингээд. Анаа ах та хоёр удаа хамгийн анхнаасаа байсан хоёр. Тэгэд манай анаа ах ч гэдэг гоё юм л дээ. Үнэхээр гоё юм. Таарын үр нь баг харцаараа ойлголцдог байхаа. Өө тэгэн шттэ тэгэл одоо. Харцаараа ойлголцсноо ойлголцсон олон жил ч хэрэлдлээ. Хэрэлдэн. Олон ч. Мэдгүй байтгүй одоо тэгээ сүулдэ нэг яг авгаа нөхөр шиг л болж байгаа шттэ тэр чи тээ яг намайг уурлах үед оноо шиг шиг ингээд чимээг болцсон дээр байдгийг гэдэг шиг би өстө цөндөрсгэл ингээм нүд чи тэгээ нэг чимээгүй. Ямар сайн дэ нэг офсет огчуулаад юм диван авахлаа. Диван кресло авахлаад би нэг Америкийн бүд авах гэдэг байхгүй. Надад тэр нэг таалагдаад. Ингээд сууж мухад өөр үүдэг шүү дээ. Тэ. Тэгээ ингээд ийм бүд авах гэсэн чинь нэг онч үнтэй ингээд нэг хямдхныг авах гээд. Тэгээд гүй энэ ч одоо яг л өөрсдийн нэг зөндөө олон зохиол ярь суудаг өчнөөм цагаар суудаг газара яагаад ийм айтайхан тогтохтой юм авч болдгоо энэ чинь зөндөө суун гэх. Тэгэхээр нөөдөг чинь яасан чи за ямар ч хүмүүс дээр суусан ятгал нэг жоохон тийм ирджүү цангаа гаргаад тэр би бодохгүй за хэрэлдэж яах гэж өгдөө дугуйхан очилаа маргааш нөөд чи ингээл юм ярих би дугуурдгүй юу нөөд чи хуу одно гэж дугуурхгүй хүш одон чимгэ хөөш чи ярилдаг юурс юм асуух нь бүр харьцахгүй өөр тийм шээ яана энэ хүч ингээ бүүт авахгүй гэж харьцаа байчлаа шүү дээ хүмүүс нөгөө ирсэн хүмүүс л энэ ямар солиотой үгүй бүр нөгөө бүүтгээ авсангүй гэдэг ингээ харьцаа байчлаа за авъя авъя гэдэг ингээ чи авъя гэж би энэ ч аахгүй тэгэл гинхэ мэдчихлээ одоо ингээ мэддэг болцсон хин нуурлал хин нь яавал яах стыга мэддэг болчихоор чи бас амар л болж байгаа одоо яг энэ жүжиг одоо юу хошишогийн одоо нэг одоо юу толгож ш толгож ш энэ одоо 7 жил толгож байгаа тоглолт тэгээд нөгөө анх байсан бүрэлдэхүүнээс одоо аглах бах бүдүрээ ирчлээ одоо буцаад нөгөө анхны нөгөө аймрууд байгаад ш тэгээд бас шин залуу бас мундаг жүжигч тун одоо тэтэрчж одоо шин бүр шин гэж хэдрийг бол хэлэхгүй ш тэтэрч одоо хангалттай одоо одоо баяса зөргөө одоо оноо энэ чи юу ярьж байгаа чи жоохон биш үү чи мундаг өөрийнхөө карьерт болсон юм шүүхгүй тэгээд бүгдээрээ тоглох чи тэгэхээр эн дээр таа дингэд бол хэр маргалдах вэ? Яг ийм яг жүжигний юм дээр одоо яг одоо хошишогийн одоо номер дээр бол цохол дээр бол алаан бол. Алаан болох байх гэж бодож байна тийм. Чиний зүв, миний зүв л болно шүү дээ сүулдэ бүр тийм. Тэгээ сүулдэ бүр болохгүй бол ишиг өөр хүнд өгчхий дэр гэж айлгана. Тонирхон дээр чинь зөвөр яшиг миний энэ энийг бодож байгаа таалагдахгүй өөр хүнд яач хийл та гэж. Тэгэл одоо тал бүрээр ярина. Манай чи хошин цохол маш ховор шүү дээ. Одоо хошин өгүүлэг маш сайн бичижээс одоо барамсаа ах цэнд аюуш дорж гот واخ гэд одоо шүлэврүүд байна л да. Тэд нар ч нэг уншихад зориулагдцсан. Тэд нар бол одоо эргээд би ингээд юмнуудыг харахад үнэхээр шүлэврүүд хийж маш сайн бичижсэн байх шүү. А гэтэл тэр уншихад зориулагдсан юм чинь тайзны болгоно гэдэг чинь асуудалтай бас асуудалтай байхгүй юу? Тайзны юм кино болоход бас асуудалтай гэдэг шүү те. Ингээ бүгд нөө төрлүүд нь өөр юм чинь.
гэцүү байдгийн. За тэгээд тэднийхээ юмнаас яа нэхэр их цомтой асуудал тэнд гарч ирдэг. А тэнгүү дахиад нэг шин цохол болох хэрэгтэй байхгүй. Дахиад ингээ бодож тайзны болгож цохох хэрэгтэй болчоод байдгийн. А зүгээр ижээ санааг нь аваад бол өөртөө цохож бол бас болно. Одоо хэдэн номертэй вэ ер нь? Энэ одоо тоолох цохолууд юу? Мэдхгүй нэлээл багш шүү. Ер нь нэг 2 цагийн цаг 30-аас 2 цагийн доош болох. Ер нь 2 цаг болж байгаа. 2 цаг болж ханд гарах үү? Тэгтээ ер нь бол уул нь гадны тоглолтууд бол тийм удаан байдгүй шүү дээ. Тэ вексих. Тэгэл одоо тийм цаг гарна гэж байна. Ер нь ерөөсөө 2 цагаас гэтэрхгүй шүү дээ. Тэ. Шоонууд юм. Одоо шиг жоож гэсэн. Болч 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 эмээс тогч болч. Тэмхэн үү. Хит тэгж байна. Би эсвэл тэгж уралдах юм аа. Би тэгж уралдах. Тэгтээ заримдаа бол хор шар хөдлөөд гайгүй энийг би эсвэл гоё болгоо биччихэд эсвэл үзүүлэндээ таанарт гэдэг шиг болох нь ч болно. Тэгэл одоо ерөөсө дэвшүүлээд авах явдггүй цохилууд байж лээ гэдгийг. Ер нь бол. Ерөөсө явдггүй тэгж хаад 4-5 жилийн дараа гинтгий эн чи хөөх юм шигээр. Тэгээ энэ ч аль эдийл ярьсан штэ гэдэг ч юм уу те. Асуул ярингууд авдаг ч юм ингээд тухайн үеийнхаа хүлээж авах нөхцөл байдлаас ч болд юм аа тэгэл номерууд бий болно та. Цоошин танах одоо бүр цоошин одоо жүжигч дахад бас байгаа. Залуу одоо бүр одоо цоошин гарч ирэх гэж байгаа дөнгөж одоо сугуулаа төгсөөд 1-2 жил болж байгаа тийм жүжигч бас зөндөө байгаа байхгүй юу? Байхгүй байна. Одоо тэгээд нэг хідэн залуучуудтай болъё гэж бодоод байгаа юм. Бас болох ёстой хаа. Болох ёстой. Гэхдээ энэ шоун дээр тедэр маань байгаа. Багаа. Тий. Тайсан дээр л яг уу. Одоо нөгөө энэ олон жүжигчд байхад чинь тэдэр үг олно гэдэг бол гэцүү шттэ. Тий. Тэгэл одоо нэг гугусаа тэгдэг. Ганц нэг үг хилээд байгаа нөхдүүд бол X2-ийн залуучууд юм байна аа. Хойн нь бол асаалтаа танк шиг олон залуучууд байна. Манай нөө нэгтүүд орсон нөгөө бүх залуучуудаас би ярьдаг байхгүй. Бүгдээр л тэгдэг. Оо юу ярьж байгаа юм бэ? Эхлээд зүгээр 2 жил болохоор зүгээр л тайд зөөдөг гэсэн шүү дээ. Гүү гүү. Одоо дандаа мундаг болсон жүжигчд яриад байгаа шүү дээ. Юу яриад байгаа юм бэ та нар? Бид бүгдээрээ эхний нэг жил бол зүгээр бидэрт чинь тэр тайд цохол гоё бүдгээ бүжгэлдэг давхар. Тийм шүү дээ. Манай тэмхэж бол баггүй бүжгэлдэг хүү ирсэн би бүр тэгээл хараад энэ яасан хөдөлгөөний эсвэл сайтаа хөөсөлт. Тэгээ сүултээ би дуулдгийг мэдсэн. Аа бас хоолоо сайтаа юм байна те. Ингээл одоо танигдаад л байдаг байхгүй ямар ямар те. Тэгээд чи ихний дугаар дөрөв ерөөсөө юм гацсан дэр масаг гонд л оролцоод тайд цогөл ахны хичнэрийн хувцсыг нөгөө бэлдээл тэгэл байж байгаа юм шүү дээ. Тэгэж байж байгаа л өнөөдөр бүгд эрэ одоо хэрэг харсан чи. Дандаа одоо өнөөдрийн уралдгийг бас мандалж авч байгаа хэд л болчлоо шүү дээ. Бархууг ангич сүүлээ дээр орж ирж байгаа юм. Тийм их тий. Тий, сүүлээ ч үлээ гараад тэгэл тэд нар ч үлдсээр бол одоо авин чимэг барах хоёр л үлдсэн бахал та. Тэгэл бархуу чи нэг юм юу зүүцэн? Аппарат зүүцэн өөрхи бид нар нэг аялал хийж байгаа тийм зугаалгаар явж байгаа номер хийх гэдээ бас яг тэр л номер болтгоо. Сүжетийн бүр яаж өөрчлөгөө? Яг шөн 3 цаг боллоо. Оо нэг шин төгсчихсэн шинка уучлал энэ тийм дунтаад байна шүү. Хайрсараа гэж. Босгочихын чи бархуугийн ангийнх нэг ингээ шалгаар явж байгаа чих өөр хаалганы цагаар цаагур мөнгө гэрл ингээ унтцсан. Ингээл ингээ диван яа бүх юмны цагаар ороод ороод нуугдаад шингэсэн. Ингээ шингэн шингэн унтцсан. Ганцхан бархуу тайсан дээр байна шүү. Хөө хинчээстэ сүрхий залуу байна штэ. Гав ганцаархна. Бидний тойроод ингээд тайсан дээр бид нэг тойроо суудсан шөнийн 3 цагт ингээд сүшээд яриа бижсэн чинь нэг цахуул ингээд байж байгаа байхгүй юу? Аппарата зүрц үзүүнээсээ. Таг ингээд үзүүнээс цэцэгээ суучих. Хүү гэж яасан сүрхэд залууг харсан чинь унтцсан байсан. Зүрхтэй чигээрээ бархуу унтсан. Тэгсэн чи бид нар яг мэдхгүй бүгдийг нөө бархууг унтцсныг мэдхгүй юу? Тэгтэл хөрг амар кичиж байгаа тэр нэг юм тэр дүрд гарчих гад нь штэ. Холдож болохгүй яг хажууд нь байж байгаад бас нэг хідүүг авчих гээд байгаа байхгүй юу авчих орчих гээд байгаа байхгүй юу тэгээ ингээд байжсан тэр ингээд бид нар мэдсэн байж байгаа тэгээ нэг аппарата залууч гээд байхгүй юу хүндэг усанд ирдэг байхгүй юу тэгээ ингээд байж байгаа л мархан дахиад нойр нь хөрөөл дахиад ингээд сүмж байгаа дахиад ингээд бат тэнгууд бид нар ингээд нөгөө сүшээтэй яаж гал нөгөөдхөө гээл ямар айгүй байлаар аглаа тэгээ нэг аппарата залууч гээд баггүй аа ингээд ингээд хүндэг усанд баргуугаар тэгж тоглоод байна. Тэгээ тэгэл ямар ч байсан одоо энэ мэтчил эн чинь бол бас тэр хүний кичээл зүтгэл багхгүй юу? Бусдаас ялгарч байгаа. Аа тий тий тэр чинь энэ тэнд очиж ногдож ондохгүй юм шттэ. Тэр тайзан дээр ямар ч байсан босоогоороо те ингээ гівтгөө бос суугаагаараа ингээ ямар ч байсан жижиг хэрэглээ зүүчхээ. Бас жижиг хэрэглээ барьцсан. Ингээд ирмэлцэл нь харагдаад байгаа байхгүй юу? Тэр хүн шөнийн тэдэн цагт ажиллаж
сурааг л авахгүй бас тий. Бид нар шиг тэгэл шүн одоо бид нар чи 4:30 минут зүгээр нэг шуцсаны нэг коридор орч өдөр ажилдаа яаж байгаа юм шиг үүр ингээд зүрдэг байл тий. Шүний амьдралтай. За нэгдүгөө тань одоо энэ шинэ залуучууд бүр цоо шинэ бас байна гэсэн уусан байх хэвэл тэгээ нөгөө тайзуу бүжгэлэн чи 60 дугаар шүү. Аа одоо байна байна. Тэр дээрээс тэгэл удахгүй маадгүй хэдэн жилийн дараа бас мөндөг жүжигт гарч ирэх байх та. Гарна би гарна гэдэгт итгэж байгаа. Одоо ихтэйсэн суугаа юм. Уул бол битэр сэтгэл би мичсэн амар галт нөгөө одоо их чи яг зүг сонсоол байгаа юм өнөдөр. Тэгээд уус одоо их чи анхнаасаа л одоо их ороосоо гэж бодож исэн. Хаса барх хөгч гөөмэхгүй л да. Ер нь барх хүл одоо. Зүтгүүл л. Ороод өгөөч гэж юм нэг. За найзаа чи одоо оруулаа одоо их чи гэд зөндөө хуйлаа их ярьлаа би. Бас тэгээд таныг бол ер нь их дээр үйсэл ер нь онилсан байсан тэгээд ямар ч зүйл ирлээ шүү. Тэгээд би бас нэг манайхаа нэг юугаа Craft Cola хийх одноо их чи ярианд ороод ирсэн спонсордор мартаад шүү би өнөөдөр. Craft Cola Асахи гэдэг нэг Япон Cola гэдэг нь хэлчихээ тэгээд нэг Citrus-тэй Spice-тэй өөрийн гэсэн өрөм замттай тэгээд ер нь гадар ер нь газрууд ер нь заагдчихад энэ бол бас өрөм замттай биш гоё бол таарт ди. Читчих юм уу те? А би чамд яг чамаг юм ахгүй болохоор чинь л харин би эндээс чиглүүлээд байгаа л санаа зовоод тийм. За зүгээр зүгээр. Би өнөөдөр бол амар гоё. Одоо ч яриа сонсоол. Зарим нэг зочд ингэдэг нь зарим зочд төр би өөрөө аалаа. Гадаач ус тогтоо гаргаал. Зарим дээр нь энийг баалаа. Тэгээ заримдаа болохоор нөгөө хүмүүс үү. Өнөөдөр бол яг нөгөө хүн гоё сонсдог өдөр нь гоё. Тийм. Хүн хүн аа. Хүн хүн дэр өөрөө тоггүй. Тэгээ ямар гоё дар. За танд. За танд. За баярлалаа. Та нанаас гоё айд. Энээс амсараа тоггүй та амсараа. Та амсар. Тин тэгээ би амар. Таныг одоо үгэн таагүйс өнөөдөр одоо баг бэлтгэлтэй байх шүү тэ. Өнөөдөр одоо би ичэлтэй зүгээрээ. Гү ид. Тий ид. Би тэнд ийдэж байгаа байхгүй. Бэлтгэлтэй байх шүүгээд аваа явах чиг жийх шүү тэ. Биш та нөгөө өнөөдөр нөгөө таныг нөгөө юугаа бэлтгэлээ өдөрт хитэн цаг хийж байна яг одоо би энэ асуусан. Шилээ цаг хязгааргүй шүү. Урлагийн үн чирн цаг байдаг шүү тэ. Одоо яг энэ шинэ жүжиг одоо ихэд одоо чинь өдөрт яг та одоо хошин шиг одоо энэ юг бэлтгэхэд та яг өдрийн хитэн цаг бэлтэж байна. Одоо хүмүүс бас мэдмээр байхгүй. Ер нь энэ асар их шүү тэ. Одоо би чинь тэг өглөө сэрэнгүүтээ тань гэж бодчих шүү дээ. Тэрийг яам та тэр одоо тэр биш байна гэл. Энийн дэхгүй тэрийн нөхөө гэл энэ одоо юм байна. За тэгэл очоод цуглаал баахан ярьж ягаал. За би гичээлтэй бол гичээлээ орчлол гичээлэд тарвал шууд нөгөө төрөгөө гүйж намаа гичээлгүй ярьч гэсэн нөгөө төлч юм аягаа бэлтчихэл байгаа юм чи. Тэр орой очил тэгэл бид нар чи нэг эрт тарлаа гэхэд жирийн үйлрүүдэд бол нэг 11 12 болгоо. Одоо бас хуучин шиг нэг шүний үүр цайтал мэт 3 4 гихгүй. Би бас тийм. Залуу байхад бол одоо тэгж ажилтдаг байж. Одоо бол одоо тэгэл өдөр болгон тэр үүр цайлгна гэдэг бол би дийлэхгүй болчих. Дийлэхгүй дийлэхгүй. Тэгээ тэгээд бас нэг эрүүл мэндэ бодоод тухайч бас эрүүл мэндийн боловсрал их бага байсан юм байна. Одоо нэр хамгийн чухал. Аа тийм ер нь ойр чухал гэдгийг бас мэдээд тэгээд одоо аль болохоор жүжигчтэй эрт цуглаад эрт тарыг л эрт тарж байгаа л 10 11 тарж байгаа. Тэгээ очин гутал хуй хуйгийн нэг юмнуудаа бодоод жүжигчний ажил чинь хамгийн зовлонтой нь маш их боддог ажил байхгүй юу? Энийг маш их бодно. Маш их бодно. Судлан, уншин нэг яахын тулд зүгээр ч хилчдэг чинь биш л дээ. Үг хүн зүгээр хилдэг гэж бодоод идэх шиг байгаа үгүй шүү дээ. За, ингээд судалгаануудаа хийн. Ингээд очиод янгуут өөрийн бодсон гаргалгаа буруу болоод наад чинь биш юм байна гэд няцаагдна. Тэ тэнгүү дахиад бодно. Нэгдсэн юм поргоныг ер нь таад яг хийгээд нөгөө хамгийн анхны үзэгч хэм бит юм бэ. Таад яг бүтэн номерээр ингэ тоглогдсон шүү дээ. Нийлүүлээд ингэ бүдний тоглоно та. Тэгвэл тэрийг яг хамгийн түрүүнд яг хинд үзүүлдэг. Одоо үзэгчтэй л үзүүлдэг шүү дээ тэ. Шууд үзэгчтэй юу? Шууд үзэгчтэй үзүүлдэг. Хуучин театрт байхад бол дотоод хяналт гэж үзнэ. Дотоод хяналтын дараа гадаад хяналт гэж үздэг байсан. Ингээ хоёр хяналт дамжиж жүжиг тоглоддог байсан. Одоо бол яг хуу театрт бол уран сайхны зөвлөлд нь үзчихдэг болсон юм шиг байлаа. Хуучны гадаад хяналт мэлт гэж байхаа бишсэн шүү дээ. Уучлаарай. Нөгөө хошин шогийнхан бол ярьдаг гэсэхгүй. Бид ихлэ нөгөө наадах тоглоддог гэсэн гээд. Тэр би эсрэг үздэг. Нөгөө тэр зүгээр тэгжсэн гэдэг байсан гээд. Тэгдэг юм байлээ бас тийм байсан гээд. Гэтэл надад тэр нэг тийм тааламжтай санагддаг. Хүмүүсүүдтэй нөгөө ойрхон хотоос юм нөгөө ойрхон гээд тоглоддог гээд. Таадлагаараа хамгийн ихдээ нөгөө ойр дотныхан яг үзэхүү яг шууд үзэгчтэй л яа. Тэгэл тэрэн дээрээс сайжруулах юмаа сайжруул. Тий, тэгэл яг аваацаа мэднэ. Гол нь л одоо үзэгчийг хүндлэн хүндлэх хэрэгтэй шүү дээ. Тий.
тий. Чи үзэгчээ хөндлөж байвал үзэгч чамайг эргүүлээд хөндлөлтөг л болохгүй юу? Тийм ээ. Яг үнэ. Тийм болохоор тийм сэтгэлгээгээр л хандах хэрэгтэй л дээ. Тэгээ яах вэ одоо боломж ивэл тэр ахトゥ хамаатан саднаа үзүүлээд одоо цөөхөн хүрээн тоглуулад бас нэг тандалт авчдаг бол бас болохгүй ч аргагүй ш. Киноных нь бол бас тэгдэг. Тэ? Ингээд нэг хэдэн хүн цуглуулад үзүүлээд үрдчилсэн үзүүлээд за яаж вэ? Ийж ингээд кино бол бас тэгээд өгдөг байхгүй юу? А тайз бол жоохон хэцүү. Бас л хэцүү штэ. Одоо манай энэ тоглолтод гэхэд чинь л одоо бараг 60 гаруй орж байгаа ш. Тэ? Тэгэхээр эн чинь бас л тэг том ажил шүү. Энд чи тэгээ зүгээр явах дараас хөгжмөө яа, хөгжим гэрэлтүүлэг. Тэг хөгжмөө яах. Хөгжмөө янз л. Түгтээсээ сонсдсон ба чи жүжигчин хүн гэдэг чинь уншин, судлал, бодно гэж чи изээч жүжигчин болохгүй юм шүү. Би угаасаа жүжигчин биш. Болохгүй байсан юм байна, ер нь. Болохоор юм байна. Тэг чам тэр нэг юм судлалдаг, уншдаг, ухдаг, тийм боддог юм байх болохоос. Изээч болохгүй юм. Заадагч юм. Өгөгдлөрөө явах гэдэг нь үү? Манай ивент PC Mall-ын зүгээс таныг нэвтрүүлэгт оролцсон баярлалаа гэдэг энэ Onshi брэндийн холигчийг бэлгэлж байна. Та ингээ хоёртой болж гэнэ үү эсвэл бараад өөр юм уу гэлээ яалаа. Анзаараагүй шүү дээ. Анзаараагүй. За бараад хоёр байдаг байна. За бараад өөр өөр газар авчдаг. Өөр газар авчсан юм байна л да. Тэрнээс бараад бас өгсөн л бараг юу вэ гэдэг мэдэхгүй байна. Бараг их одоо юу санахгүй нөө. Санахгүй. Одоо ч юм уу. За баярлалаа гоё юм байна. Тий. Тэгээд за нэг шиг. Өнөөдөр бас тусгаар нэндийг бэлэг бэлдсэн бид нар. Одоо ч юм Матрем болж байна. Тэгээд ийм гоё бас Монгол улсын бас гавья жүжигчин юм уу хүн орж байгаа. Тэгээд бишлтийнхэн манд танд бас энэ бэлгийг бас тусгаалan өгөөрэй гэж хэлсэн гэдэг. За баярлалаа бишлтийнхэн та. Тий, бишлт бьютигийнхэн та бүхэн гэсэн. Тэгээд энэ бид бас ярилцаад одноогч орж байгаа гэсэн. Тийм үе ямар гоё юм бэ бид нар бэлэг өгье л дээ гэдэг. Тэгээд бишлтийнхэн маань нөгөө та бүхэн мэдэх байх одоо нөгөө Матрем болж байна. Тэгээд яг охид бүсгүүчүүд бол яг хамгийн гоё бэлэг бол мэдээж хэрэг гоо сайхны бүтээгдэхүүнүүд байдаг шүү дээ. Тэр бол бүх ямар ч эмгэгтэй хүн хараад баярлдаг зүйл нь өдөр болгон хэрэглэдэг зүйл нь. Тийм болгоо та бүхэн бишлт бьютигээс ороод тэр сум шагналаад бас томлгүй нэг байгаа шүү дээ. Улаанбаатар юу гэдэг байгаа. Олон салбар байгаа шүү. Тэгэхээр та бүхэн ороод бүсгүүчүүд хамгийн гоё бэлгийг та бүхэн бишлтээс бас сонгороо гэдэг бэлгийн багц өгнө бас гарцсан байгаа. Тэгээд та бүхэн аваарай гэдэг юм. Одноогч өмнөхтэй хүний хамгийн гоё бэлэг цэцэг үнэртэй юм байна. Мушд өнөрт гоо сайхны бүтээгдэхүүн хамгийн гоё бүлэг шүү дээ. Сая бас шинэ жилдээ манай бишгэлтийнхэн чи хямдрал зарлаад би залуу охтуудаас сонсч байсан. Нөө сургууль дээр манай CT сургууль дээр очиж чин охтууд бас тэгжээлээ ямар гоё байва. Одоо манай энэ том дэлгүүрийнхэн чи одоо бас яг гадныхан шиг гоё те. Бас ингээд нийт ард түмэндээ хүртээлтэй байхын тулд бас гоё хямдрал зарладаг болсон байлж шүү дээ. Тэрийгээр нь өстэй ийм гоё юмнууд авсан гэж зөв бишрэлтэй дүр амьсгалцсан улсууд байсан шүү дээ. Би тэг ашгүйдээ л гэж боддог шүү дээ. Тий. За тэгээд за нэг наашаа амби аваад тэгээ нөгөө түрний нэг хэсэг нөгөө мантууд гахаа бэлэн энэ нөгөө мантуу бас таа тастаа нөгөө юун дээр очиж иднүү бэлгэл дээр очиж иднүү гэртээ иднүү тэр бол таны дураа. За баярлалаа. За энэгээ би дааж авч явдаг бага. За тэгээ манай нөгөө нэгтүүлгийн бас ивент гэж нөгөө юу юби хэрэв сагтаас ахны бажиалтын юу гэж чинь нөгөө 11 лог монгол шараар манай 10 үнцэн бүтээх. 10 үнцэн бүтээх. Оо за. Энийг та бас яад юм бага одоо шинэ 12 цагаас бэлгэлдээ тараад ууд юм уу? Аа тийм шүү дээ. Хаяа бас нэг ганцхан лааз пяуучаад ундах. Бас нойрны юм тийм. Тийм шүү. Тэгэж та шинэ ажилтдаг болсон. Тохируулаад хэрэггүй. Хэрэггүй. Тийм. За тэгээ нэг гоо түрний тартайс та нэг гоо. Яа энэ ээ. Зууд та очоод. Тэгээ. Энэ манай гэр бүлийнхэн дуртай. Дуртай юу? Тэгээ дуртай. Тийм. Тэгээд өнөд тэгээд нэг гоо бас маш их баярлаа. А юу бас ивент спонсоруудаа баярлалаа. Би түрүүн бас нэг юм дутуу хэлсэн мүлээ. Давхар би нэг гоо Samsung-ийнхэн маань давхар. Бас iPhone 15 байгаа шүү дээ. Би сим болдоо гэдэг бас хэлэх юм артсан. Тэгээд ерөөсө ухаалаг утас ганцхан нэг гоо Samsung биш iPhone 15 за дээрэс нь 10 ерөөсө Apple-ийн бүх бүтээгдэхүүнүүд дээрэс нь Huawei, Samsung тэгээ ухаалаг бүх гар утсуудыг бүгд ингэ таахгүй ямар ч урагшлагагүйгээр биш юм авах боломжтой шүү дээ бас хэлмээр байна. За тэгээ одноо ч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээ та хэндийнхэн тоглолтод амжилт үзээ. Дахиад нөгөө эргээд бүрэн бүрэлдэхүүнээрээ 7 жилийн дараа шоу тоглолт хийх гэж байгаа. Бидний хувьд гэсэн үзэгч бидний хувьд гэсэн гоё гоё шүү дээ. Тийм учраас заавал үзэн тэгээ энд амжилт хүсье танаа хамтлагийнх нь тий. Баярлаа. Тэгээ бид бүхэн бас энэ хугацаанд юу эсийг одоо үзэж тоолох уу гэдэг шиг л бас гадагшаа дотгошоо нэлээд явж лээсэн. Ер нь бид нар гадагшаа дотгошоо явах болгонд л тухайн цаг үед аль одоо мюзикл, аль шоу модонд орж ийн тэрийг үзхийг хичээдэг л дээ. Одоо мэдээж одоо олон орондоо янз янзын шоу үзснийх бас Монголд урдын тоглож ирсэн хэлбэрүүд дээр бас юу нэмж болох вэ те бас шинэлэг байдал юу байж болох вэ гэдэг бас л бодолцож энэ шоуг хийсэн байгаа. Тэгээ магадгүй тэгээд энэ аливаа нэг шин юм болгом дандаа нэг
гайхалч юм уу хүлээж авалтыг нэг жоохон байдаг шүү те дас юм ахын айгүй хурдан хүлээж авдаг а жоохон шинэлэг юм нэг жоохон төсгөл гайхаал те ингээ монголчууч бас нэг тийш сонио авдаг хүмүүс байдаг шүү гэхдээ бид бол ерөөсөө зөрөгтэй байгаа ягаад гэвэл одоо ер нь нэг 5-6 хан үзэгдлэр бүрддэг байсан шоу их зүйл анх удаа бүр анхны нэг шоунд бүр 25 тэм жижигмар хүртэл хийж туршилт хийж үзчихсэн бид нар. За яг тэр 25-ыг үзсэн хүмүүс бол сүүлд нь бид аюу азтай үзэгчгээл тэгтий. Эхний 2 өдөр тоглоод бид нар шууд тоглолт хаагаад тэр 25-аа 11 болгоод дараа нь тоглосон. Тэгээ тэр 25 дээр бол бүр үзэгчд бүр юм юм олон жижиг юмнууд үзүүлээд байна гэдэг шиг. Тэгтээ бид нар яг бас ер нь Оросд бол ситуац тоглолтоо шүү. А манай монголчууч болохоор эхлэлтэй өргөнөлтөө төгсгөлтөө юм бүтэн одоо юм бүтэн үзэгдэл үзэх хүсэж идэг байхгүй юу. За магадгүй одоо тэр мэдээж дуртай тэр нь байж л байгаа. А бас ер нь бол аль хэр урагшилж явах ёстой. Урдаа заавал нэг босох тавьж явах ёстой. Эний дараагийн шоу хийж байгаа залуучууд маань энээс илүү их хэстэй байхгүй юу. Тийм ээ. Тэгжиж л хөгжин. Тэгэхгүй ингээд нэг барин дээр байгаад байвал хөгжихгүй шүү дээ. Тэр утгаараа манай ер нь хизэнээсээ л барьж исэн бидний бодлого л тоо. Ямар нэг хэмжээгээр заавал урагшин нэг алхуулаад байя гэж. Тэгэл энэ үднээсээ л одоо бодлосоо бас цохим хэмжээнд одоо шингээж энэ шоу хийсэн байгаа. Тэ. Тэгэхээр одоо ямар ч л байсан бас ийм одоо жанраар тоглоаг утсан болохоор үзэгчд маань бас сайхан хүлээж авах үзэх байхаа гэдэг. Гэхдээ шоу тоглолт ойр дөрөсө болдог хэлсэн шүү дээ. 21-р сард тоглохдоо болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ анхны үс байна. А X үсүүд бүр 7 жил гэж юм. Рекорд өгдөө нэг 71 6 хоног мөн тоглож байгаа. Энэ үсээ сонголт өгөхөдсөн ч юусе том уур дандаа 76 мөн гэж гаргаж байгаа шүү. Одоо ч 76 өөрчлөгдөх байхгүй юу? Болно тий. За ингээд нэвтрүүлэгтээ үрж оролцуулсан да. Их баярлалаа. Биш дотор айж имиж л орж ирсэн. Бурхам нь одоо танаа нэвтрүүлгийн үндсэн нөгөө жанрын эвдээд гэдэг шинэ. Сериоз нөгөө юу болгоод л чухалчлаад одоо ингээд хөндрүүлээд байх вэ гэж айж ирсэн. Тоор маань харин надаас илүү юм нэг асуусангүй. Би танаас үндсэн асуулт юу асуусангүй шүү танаас. Нөгөө ямар яасан явснаа асуусангүй. Нөгөө бааваа шаваад холбоотой ямар ч асуулт асуусангүй. Баярлалаа. Та асуулахгүй юусэн өөрөө ярьсараа дуусчлаа. Баярлалаа. Тэгээ бас гоё хүмүүсийн яриаг бас сонсох гоё юм шүү дээ. Тий. Тэгэхээр нэг юм уу бусдууд нэг юм уу байсан юм шиг юм байна шүү. Тэг нөгөө хүн болгоо өөр. Тэгээ нөгөө юу гоё яа. Та ч тэгээ нөгөө алтаа гаргахгүй юм л та бас. Миний нөгөө юм юу ч юм би нэг хүн дээр нэг үгэн дээр нэг алтаа гаргангуу тэндээс нь барьж яваад ингээд дөрөөлөд ингээд аваа авчихдаг байхгүй. Өчүүх алтаан дээр нь дөрөөлд юм байна тий. Тэр чинь юусэн миний бол юусэн үндсэн нөгөө юу үндсэн мөн чанар нь юм байна. Та ч гэсэн юусэн үг өнөхгүй шүү. Үгүй алтаа гаргахгүй. Тэгээ үгүй алтаа гаргахгүй шүү. Энэ нөгөө та хэдийн нөгөө аргагүй мэнэжтийн тэний юу. Олон жил дигцтэй ярьц сурсны давуу тал л та тий. Хүмүүс ч зүгээр яжгаа л нэг нэг унцдаг байхгүй юу? Зүгээр яг самсруугаа сухад л ундаг байхгүй юу? Тэгээ та хоёлоо нэгж байхгүй юу гэсэн чи. Аха ингээл тэгээд унцдаг байхгүй юу? Тэгээд нэсвэл нэг ээ а гэдэг юмнаас аваа явчих шин. Тэгсэн чи та ерөөсөй байхгүй нь. За. Бажаалтын дугаарыг дөрөөд өндөрлж чинь дараагийн талаарыг хэрэг боллоо баяртай үзэгчтэй.